Өнөөдөр хэр байв та? Түр амсхийгээд подкаст сонсгоод ороод ирчихсэн байгаа. Хүмүүстээ баярлалаа. Бид хоёр ээлжит подкастаа хийхгээд ирцэн байна. За, сонин сэнийн сайхан юу вэ гэдээ эхлэе да тий. Яг халах ам халах үднэс. Тэгэлтэй сонин сайхан солио гачаа юу вэ гэдэг. За, манай сонсгчдээ та сань юу вэ? Йоо, ай дижини Дээр ярьжlinestyle. Эм, битэр подкастаа сонсон байна. Та нар биднийг сонсноо? Аа ингэж. Тэгээ өнөөдрийн сэдвээр яриххад би амар догтлоо. Маш гоё сэдэв байна. Тэгээд онгагч маань сонгосон төр анзаарач ээ гэсэн сэдэв багаа. Тэгээд төр анзаараач шээ. Намайг анзаараач шээ. Намайг анзаараач. Аа. Ти намаг анзараач э гэсэн сэдвэр ярилцсан аа. Тэгээд энэ нь юу гэсэн үг вэ гэхээр хүмүүс намаг анзараач э гэж хэлж байгаа бол би өөрөө өөртөө хэлж байгаа. Ингээд ламаа чи өөрийгөө анзараач э гэдэг би өөрийгөө ингээд хоёрдогч хүний байр сурнаас өөртөө ингээд хэлж байгаа. Тэ одоо энэ энэ подкастыг сонсож байгаа дорж вэ, дулмаач вэ, та өөрийгөө нэг анзаагараач э. За өөрийгөө анзааралгүй ойвж байгаа бол энэ подкастыг сонсоод Аа би одоо хөмсгөө зангидцсэн яг одоо явж гин нү тэ аа uh, магадгүй машина барьж захта хараали юу хэлцэн аамир стретцэн явж гин нү тэ эсвэл хөөхд ху руга хашгарцан хөөхтэй ху цохид мөхөд зайнтсан тэ магадгүй уурчин нөхөртөөгөө хэрэлдэн гоота хүн хүүхдээ хөхүүлээ нойргүй хонж моцсон те нойл цоож моцсон манай подкастийг сонсчиж болно шүү дээ хүн нийлэмдрилээ тийм байгаа бол та нэг төр өөригөө анзаараач те боо стресс олцсон ингээл явжиж бас магадгүй эсвэл хамаг ингээл булчин болчин юм бас чангартчихсан мөр зүрх ингээл чангартсан гар хөл хөлс мөлс гарцсан тэгэл хөмсгөө зангидцсэн амар стресстэй явж ийнөө эсвэл сайхан тайвширсан гой явж ийнүү те өөрийгөө нэг анзаараарэ тэгээд а ерөнхийдээ нөгөө нүгө... тийм сэдвүүдээр ярилцах байгаа. аа тийм тийм тэгээд бид хоёр өөрсдийнхөө тухайн ер нь бол ярин тэгээд төрчийн дугаар дээр хэлсэн хэлсэн чилий ер нь бол ингэж ах ухн өрөөрийг ухнаа тэгээд энэ нь ямар зоригтой гэхээр яг ингээд нөгөө хүн ярьж байгааг сонсгох та би нэрээ яасан бэлээ би ивнэс олсон бэлээ яасан мэлээ бэлэ. надаа юу тохиолцсон бэлээ гэдгээ бас давхар гэ түр амс хийгээд тэ өөрийнхөө тухай бодох өөрийгөө анзаарах юм цаг хугацаасаа ингэ бодкастыг сонсож хахад олдох байхаа гэж юу нь л найдаж гжин дараагийн дугаараа бичих гжин тэгээд аа асуулт яг энэ энэ дугаар дээр бид хоёр өөр өөрөөсөө яг юуг асууж байгаа гэхээр яг хизээ тэ яг хизэнээс за хизээ гэдэг нь аမ့် юм тодорхой цаг хугацаа гэхээс илүү ер нь ингээд тэ та өөрийнхөө сэтгэлцөөг ер нь ингээд анзаардกо анзаарч үзчихсэн нөө те тэгээд анзаарсан бол хизээ яг яаж ингээд би чи нэрэ ингээд бас зүв зүгээр вэшин бэ шүү те энэ сэтгэл зүй гэдэг юм руу анхаарах хэрэгтэй юм бэ шүү гэдгийг ята яг мэдчихсэн тэр цаг үе рүү яг идэ ухарч жоохон очих гээд байгаа л да тэгэхээр хойлоо энэнийг ихлэд ярих уу юу гэж бодож байна а за миний хувьд болохоор нэг сая ингээд таныг ирсэн чинь а юу яаж боддогдлоо. юуко за нэг тийм цэгцтэй дараалалтай ингээд би бодё гэж энэ сэдгийг яри гэж бодсон. Тэгээд ихтэйд ингээд хүн одоо миний хувьд гэх юм бол би өөрийгөө анзаарахтаа юм нэг таван түвшинд анзаарсан байхгүй юу. Тэгээд яг нэг тав тувшнд нь задлач яри гэж боддгийн тэгээд хамгийн нэгдүгээрт нь аlocalhost-оор аа ихтгэл үнэмшлээс эхэлсэн би ингээд юунд итгэж үнэмшиж гинвэ миний ихтгэл үнэмшил өнөн үу худлаа юу зөв үү буруу юу гэдгийг анзаарч харснаар миний ихний анзаарах процесс эхэлсэн аа тэгээд ихтгэл үнэмшлийн дараагаар миний юунд итгэж үнэмшиж байгаагаас хамаарад бодол санаа маань а ямар байх нь шалтгаалж ийсэн. Тэгэ дараа нь бодол санаагаа анзаарч ихэлсэн байгаа. Тэг бодол санааны үед гэх юм бол хүнд ингээд өдөрт ямарч утга очиргう ингээд 90 мянган бодол орж ирдэг гинэ. Ямарч цэгцтэй хэцүүг ингээд ерөөсөө өнгөрсөн тухай, ирээдүйн тухай, хин нэгний талаар, өөрийн талаар 90 мянган бодол ингээд эргэлддэг. Энэ бодол нь өөрийг хүнийг маш их ядраад юм бэлээ. Имэг цэгцхүү. Тэгэ энэ бодол санааг анзарч ихэлсэн байгаа. Тэгээд а гуравт нь л юм бол бодол санаа маань ямар байхаас шалтгаалаад надад тэрнтэй холбоотой сэтгэл хөдлөл төрж исэн. Тэгээд сэтгэл хөдлөлд анзарч ихэлсэн гэх юм уу гуравт нь. Тэгээд сэтгэл хөдлөлд анзарч ихлэхэд болохоор сэтгэл хөдллийн протокол гэж нэг юм байдаг юм билэ. Яг ингээд өдөрт болж байгаа 24 цагийнхаа сэтгэл хөдлөлийг ингээд тэмдэглэдэг. Тэгээд тийм хийж үзлээ. Маш сонирхолтой юм билэ. Тэгээд өдрийн турш надад дийлэнхтэй сөрөг мэдрэмж таамгаалж ийнүү эсвэл эрг мэдрэмж давмгаалж ийнүү гэдгээр үзсэн чинь миний сүрэг мэдрэмжинд давмгаа исэн. Тэгээд сүрэг мэдрэмжүүд дандаа одоо өөртөө сэтгэлэр готрох, аа сэтгэлээр унах, гомдох, уурлах тийм мэдрэмжүүд илүү их байсаа. Тэгээд яагаад надад сүрэг мэдрэмжүүд их төрөөд байгааan боллоо гэдгээр анзаарсан чинь. Сүрэг бодол миний толгойд байгаа учраас тэр бодолтой холбоотойгоор сүрэг мэдрэмж нихвээс юм байлээ. Тэгээд дөрөвдүгээр шатанд нь болохоор миピー ямар мэдрэмжүүдийг мэдрэн миний үйлдэл яг тэр мэдрэмжтэй холбоотой да үйллтүүд надаас гарсан. Тэгээд тэр үйллтэл нь болохоор би хэрвээ сөрөг мэдрэмжтэй байл ядрах, аа тэгээд залхуурах, тэгээд хүнд уурлах аа тийм мэдрэмжүүд мэдрэмжний үйллтүүд гарч байгаа хaxгүй. Mm -hmm. Тэгэхээр үлдтлээ засыг гэж бодчихвэл ингээл ухраал мэдрэмж руга эргэж хараал мэдрэмжээ засыг бол бодлоо руга эргэж хараал те бодлоо засыг гэвэл итгэл үнэмшил руга харах юм блээ юунд итгэж үнэмшээд одоо итгэл үнэмшлээр хүмүүс айгүй томор ойлгохдаг шашин машин гэдээ тийм зөв биш одоо юурээс одоо юмыг яаж танд мэдсэн те тэр тэ, итгэл үнэмшлэгийг ярьж байгаа байхгүй те тэгээ mm -hmm. тэ, хамгийн сүүлийн шат нь юу байсан гэхээр үлдлийн дараагаар үрд үн гэж юм байсан миний амьдралд ямар үрд даавар гарч ийн ийг яолж харж байгаа анзаарсан гэсэн. Тэр үр дүн нь одоо би амьдрал만 ингээд бүттэйлч байна уу? Өдрөг үр дагавар сайн одоо өдөрт те их зүйлийг хийж бүтээхгүй ч гэсэн нэг нэг шин зүйлийг ингээд хийж бүтээгээд алхам алхмаар урагшилж байна уу? Миний хүмүүстэй харилцах харилцаа, ирэг, нээлттэй ойлголт төлцөл сайн байна уу те? Эсвэл миний одоо амьдралын үр дүн маш тийм сөрөг байна уу гэдгээ ингээд анзаарч харсан гэсэн. Тэгээ энэ бүх нэг яг 5 үе шатаар нь анзаарч хараад Яг нэг нэг ин дитал ингээд явах процессыг туулаад явж гинэ. Тэгээд ихний оршил байдлаар энийг хуваалцъя гэж бодлоо. Тэгээд таны хувьд ааа вав чибрст амар нөгөө мэрэгчлийн уншигэл зүгээр тайлбарлаж ш нь те. А ягаад тийгч худлаа ярьж гинэ тэгэхээр тэр комент нас болсон юм а. Та хоёр жоохон дараагийн юуле подкастнда мэрэгчлийн хүн оруулаач маруулаач гэж битсэн байхаар нь аа би тэр мэрэгчлийн хүн нэвэн гэд. Энд тийм таа. За миний ойлгохоор оо би ялаа яг уу зүгээр ингээд илүү зүгээр жоохон практик юм ярих гэсэн л да. Хизэнээс яг ингээд анзаараад ихэлвээ гэд бодсон чинь. Нэг удаа би нэг заас төрчин оюутан боло төгсснээс дараахгүй юм. Ажилд орчоод нэг солонгос одоо юм жоохон тэмцгэл зөвөн чиглэлээр сурсан нэг одоо манай ажлын нэг хэсгтээ хамт нэг юм 2 3 удаа явуулцал тейсин. Тэгээ тэр уулзалт энэ тэр их чиньгээд нөгөө яа канслин хийдэг учраас ингээд зураг зуруулдаг. Тэгээд зураг зуруулахдаа нэг юм гурван төрлийн зураг зуруулсан, бохоггүй юу? Тэгээд тэр зураг нь болохоо ингээд одоо нэг яг тийм юм зуур гэд хилцэн. Эхлээд ер нь бол өөригөө зур гисэн. Тэр гуурийнх нь нэг нь тэгээд өөригөө зур гэдэг. Би зурагндаа нөгөө амар муу. Тэгээд одоо яад зурнаа гэл бод бож байгаа л ямар ч юм ингээд зурж хийсэх гэдэг. Угасаа нөгөө бодж оч байгаа л зурад эхэлчихэрэн гэдээ явцдаг шүү дээ, тэ. Тэгэлний том аа дүрийн цаасан дээр нэг л том өөригөө зурсан, бохогёо. Өөригөө зурчих ижил үү, зөвгөр хүн зурчих ижил. Өөригөө зурсан баха. Тэгээд зурсан чинь зурсныхад араа ингээд дараанд хэрэг чин ингээд тайлбарлаж өгсөн, бохогёо. Ингээд миний зургийг ингээд ажиглаад угаасаа тийм нэг зурааар ингээд нэг трафи хийдэг, одоо сэтгэл зөө уншдаг юмнууд байдаг шүү дээ, тэр мэдрэгчлтнүүд. Тэгээд тэгсэн чинь тэр бүр ингээд намайг бүр ингээд аймр ингээд гайхшруулж ийсэн юм гарсан, бохогёо шин тэгсэн чинь за одоо битэрэгэд. Ер нь тайлбар ямар хоо юм зурснаа хэлчихий тэ. Тэгээд энэ дээр болохоор би заа юу ингэад за яг яг л ингэж өөргөл дүрсэл зурж аваа л да. Тохоод би ингэад ийм урт хар үсттэй танараа ингэ төсөөлө бодоорой. Ийм урт хар үсттэй үсээ ингэад ингэад задгаа тавьтнаар ингэад хараар бодаад тэгээд ийм ийм пальто шиг юм шиг нэг ийм бижак шиг юм шиг нэг юм өмссөн байгаа, хаагүй. Тэнгүүтаа тэрэн дээрээ ингэ зурхада. За яг хөт нөр аммаа бол ингэ айга айтахаа ингэад нэг ингэ жаахан бахта нэг барби барби зурдаг байсан шиг нэг тэр дравтаараа ол зурчиж байгаа. Түүнээс ямар ч надтай төстэй юм бол байхгүй заа юм. Тэгээд хамгийн гол нь тэр нөгөө юунийх нь хүнийх нь хувцс нь айгүй сонирн байсан бахгүй. Би тэгээд яагаад тэгэж зурсан юм ерөөсөө да ерөөс нь бол ойлгдгийн тэлэр цаанаасаа миний нөгөө сэтгэл зүгээс гарч ирсэн юм бах. Тэгээд тэр нь л хоорон ийм хоёр мөрөн дээрээ заа юу ингэдэг юм. Нэг ийм сонир мөрдс шиг ийм юм ингэдэг зурцсан заа юу би. Тэгээд аа тежнийхэн тэр нөгөө пальто юм уу бижакнийх нь ингээд юу нь болохоор юм хоёр игний юм товчтой хоёр игний юм товчтой тэгээд одоо яг ингээд одоо төсөөлөхөд тэр яг нэг тийм цэргийн хуни ховц шиг тийм юм ингээд өмссөнөөр би ингээд зурцсан байгаа хөөхгүй тэгээд тэр ихч ингээд тайл тэгээд тэр ихч ингээд тэр зургийг ингээд тайлбарлахдаа чи ингээд айгуу юм баригдсан бол тээ ингээд юу өөр их өөрөө биш ирэх чүлөөтэй биш тээ ингээд тих хөстөнгх хөстө гэсэн юм дүрмэнд урманд ингээд бай дэм байм бай гэсэн нэг тиймэрхүү утгатай юм надаа ингээд тайлбарлаж өгч гэсэн багхгүй Тэгээд тэгээд би тэрийг ингээд сонсцоод хөөх тийм юм бахта гэж би бэр ингээд анх удаа ингээд одоо нөгөө өөрөө өөрийгөө би би нэрийн тийм юм бахтаа гэд ингээд гайхажсэн багхгүй Тэгээд нөгөө яг одоо нөгөө анзаарч ихэлсэн одоо поинт нь одоо яг тэнд байсан гэсэн Тэгэд эзэж би юурээсээ тийм одоо нөгөө цэвгийн юм хувцас мууцс ч юм уу надад тийм хувц ер нь аль байдаггүй байхгүй юу Тэгэд яагаад тэгж зурсан гэхээр тэгэл яалтчгүйл миний дэр нсгэлзүүтэй л холбоотой л би одоо өөрөө тэгж илэрхийлсэн юм шиг байгаа Тэгэ ерөнхийдөө тал тэндэс эхлээд би одоо нөгөө анзаарч эхэлж байгаа байхгүй Аа би ингээд айгүй тийм их чөлөөгөө байрагдсан бол ингээд өөрийнхөө рүү байж чаддгүй хат идэхтэй тэр чин тэр нэрээр амьрийн нэг тийм гц юм биш юм юм Я ингээ сандал дээр суулгацсан байсан юм байх ингээд гар нь ингээд одоо нэг юм хэрэгцэр шиг юм юм дээр ингээд гараа ингээд нөгөө одоо сандалны тавир дээр ингээд тавьсан. Тэгээд яг ингээд одоо ингээд бодхоор нэрэл яг ингээд амар тийм өөрийнх өрөө биш тийм нэг юм бо таа юм хүний хөлийг хүний хаалгаар л ингээд явж яддаг тийм үе мал эс юм шиг байна. Тэгээд тэндээс эхлээд ерөнхийдөө бол аа за ерөн нь бол надад ингээд асуудал байгаа юм байна. Би ингээд өөрийнх өрөө байж чаддгүй юм байна. Би э их чөлөөтэй биш юм байна гэдэг юмнууд ингээд жоохон жоохноор үүсч эхэлсэн. Гэтэ тэр нь ингээл нэг бий ингээл амар ингээл хөө бий гэл ингээл mm -hmm. тэрндээ ингээл амар гүн ороод тэгж бодоог үлдээ. Угасаад ингээл амар завггүй ингээл амьдралын дунд нэг юм хоёр цагийн л нэг тэр уулзлт болж байгаа шүү дээ. Тэгээ mm -hmm. үргэлж яагаад аньзаарсан поинт нь ол яг тэндээс ихэлжсэн. Тэгээд тэрнээс mm -hmm. хош ингээд одоо дараа дараа -дара чи юмнууд бол ингээл үссэн гэж болохоор аахгүй тэгэхээр юунгээд болов яг одоо бодсон сүйд ингэ бодсон чи яг тэр мэрэгжлийн мүнээс л бас тийм юм авжил ийсэн байлээ л дээ ааа ааа чамд тийм поинт байсан уу яг ингээд хүе би ер нь сэтгэлзүйн яг ингээд асуудалтай биш үү надаа юм хэрэгтэй биш үү гэдэг тийм юм тийм одоо яг бага бага зурсан байх ааа таны ярьсан сайн нөгөө зураг зураад сэтгэл зүйн анзаарч харсан кейс Надад аа бүрнгэд амир юу вэ налтай ойр байна. Тэгээд аа саяхан нөгөө нэг 70 тухамсны таглаар жоохон нөгөө судалж уншлаа. Тэгээд тэндэр нөгөө хүн зургаар зураг зурж байхдаа хүний 70 тухамсны мэдээлэл ингээд бичигддэг таглаар маш сонирхолтой юм байсан. Тэгээд хүн өөрө анзаарахгүй нэ одоо зураг зурж байх үед бид нар нөгөө unconscious гэд ухамсарлахгүйгээр тэр зурасыг одоо үзгийг чанга дарах юм уу эсвэл зарим хэсэг дээр нь илүү хар тод бодох. Тэгэхээр хуурц өнцгтөө зурах, бөөр хийх зурах гэх бүр хөдөлгөөнт болгоно нэг юм. ДНХ-ийн мэдээлэл шиг код шиг ингээд 70 хамсны код байдаг гэх юм. Тэгээд тэр кодыг тайлж судлаачид ажилдаг маш шинжлэх ухааны өндстэй сэтгэлзүн нэг судалгааны техник арга гэх юм уу. Тэгээд таавас адтай байн хүн болгон тэгэж бас ажилуулах боломж олдตгүй. Тэгмээд магадгүй энэ подкастыг сонсож байгаа юм сонирхоод бяс тгийг үд мээрэн гэж бод санаа төрж алах юм тий. Тэгээд надаа болохоор нөгөө далд ухамсартаа олботой ямар санагдсан нэг зүйл нь хүмүүс өөрийнхөө миний далд ухамсарт юу байгааг миний ухамсар ухамсарлаж чаддггүй юм бэ гэдэг нь маш сонирхолтой санагдаад тэгээд нөгөө өөрийгөө анзаарч эхлэх үед яад үгүйхээр ухамсар тухаанаас далд ухамсарыг төлдөж хэлдэм байнала та. Тэрийг анзаарч байгаа гэсэн үг юм бэ. Ягс нөө миний одоо гэз <гэцэч>, их ухамсарлагдтгүй нууцлагдмал байдаг миний одоо тэр хамаг одоо үйлдэл үг яриа тэг бодлын санааг нь цаад шалтгаан болж идэг тэр мөсөн уул маань бидний одоо харагдах энэ самагийн одоо 95% буюу далд тэр ухамсар маань бол 95% байдаг, байдаг гэдэгാണ шүү дээ те мөсөн уул шиг харин зөвхөн бид нэр 5% маань л ил харагдчих идэг Тэгвэл яг нөгөө өөрийг анзаарах энэ процесс маань тэр харагдахгүй байгаа далд байгаа 95 хувир руугаа буюу өөрийнхөө далд тухамсраар л үнгиж харахад хэцэлтэй юм байна. Тэр аяллаа эхэлнэ. Тэгэхээр та бол яг тэр процесоос эхэлсэн юм шиг санагдзин. Тэгээд аа Тэг яг энэ процесс яад үгүй гэхээр бидний далд тухамсрт болохоор өнгөрснээ талаар бүх мэдээлэл бичигдсэн байдаг гинэ бидний ой сананд жалгоор нөгөө риколл хийж санддаггүй л болохоос бид мартсан гэж боддтук боловч бүх датанууд ингээд бичигдсэн байдаг гэж байгаа байхгүй юу хамын соналтан тэгээд би саяхан нэг ихчтэй ярилцжсэн чинь бид Twitter юуны талаар ярьсан байх хэр 6 нас хүртэлх хүүхдийн хүмүүжил хамгийн чухал хүүхэд ингээд тэр тусмаа 0-3 наснда 0-оо 3 за Бур саяар бол 0.6 насанда ирээдүд хим болох, ямар хүн болох бүх мэдээлэл бүх өндэс суурь нь 95% нь бүрлдэж тогтдгоо. Тийм учраас нөгөө бага насны хүүхдийн хүмүүжил хамгийн чухал гэдээ магадгүй өндөр хөгжсөн нийгэмд Америкт kindergarten цэцэрлэг нь бүр сургуулаасаа өнтэй идэх ч юм уу тийм тэрийг илүү чухалд авч үздэг. Тэгээд баг насанд нь хөрөнгө оруулалт илүү хийдэг байхад нэсэргээр Монголчууд болохоор 0.6 насанд нь ингээд хайчдаг швэ. Тэ зөнгөөрөө өсөөд баран ингээд энэ үеийнхаа үеийг юу сандыг гэж хэлж байгаа юм. Манай тэр хамаатнооч би л баг насаа сандэжгүй шт. Сандах юм уу чи гэдээ асууж байгаа юм. Гэтэл тэр баг насны тэр дурсамж чинь таний юурээс хим болцсон өнөөдөр хим байгаагийн юурээс шалтгаан үндсэндээ ботогтчих ид юм байна. Тийм учраас магадгүй 0-6 насны хүүхдтэд эцэг их байгаа сонсож байгаа бол та хүүхдийнха хамгийн чухал үеийг хамт туулж байгаа. Өнөөдөр та тэр хүүхдэд яаж харцсаж байгаа тэр хүүхдэд ямар үг хэлж байгаа тэр хүүхд рүү ямар халтсаар харж байгаа ямар мэдрэмжийг тэр хүүхдэд өгж байгаа нь ирээдүйн тэр хүний яаж өвлдэх шалтгаан нь юурээс тов бүрэлдж байгаа гэж ойлгож болох юм хөлээ. Тэгэхээр амар чухал үеийн тулж байгаа баг насны хүүхдүүдийн хүмүүжилт. Тэгээд тэгээд тэр нөгөө далд хумсрийн тал дээр болохоор баг одоо юу куб 0-6 наснд бид нар ертөнцийг танин мэдэхтэй юу гэж ойлгоснооро том болсон ч гэсэн Яг тэр ойлгогдлоороо ойлгодог гинэ. Магадгүй нэмэлт мэдээллүүдийг авсан ч гэсэн баг насандаа болохоор эцэг ихийгээ миний бүх ертөнц гэж хардаг гинэ. Яагаад гэвэл өөр хүмүүстэй харьцуулах нь баг. Одоо 0-3 насанд бол иргэн торонд нэг эцэг ихэн л байдаг учраас аа миний эцэг өхвөл аа төгс миний эцэг ихийн ярьж байгаа бүх зүйл зөв. Миний эцэг их бол бүх ертөнц гэж хүлээж авдаг. Тэгээ эцэг их хин хэрвээ тэр насан дээр нь чи муу хөөхөд чий чадахгүй Чи ямар ядаргатай юм бэ? Чи зүгээр бай, чи бол аа энэ үгнүүдийг олон хэлээд, магадгүй маш их голдог, загиндэг байсан бол тэр хүүхэд том болж өсөхдөө аа ямар ч орчинд очсон, ямар ч ажил хийсэн үргэлж өөртөө их төгөлгөө, өөрийгөө голдог, үргэлж одоо юу гэдэг нь тийм юм дотоод шалтгааныхын сэтгэл зүйн суурьнд бүртээд тогтч цдэг байх жишээ нэ. Тэгээд миний хувьд болохоор миний баг нас ямар ирсэн бэ гэхээр эцэг их маань болохоор хоёулла одоо нэг төрлийн маш том одоо трамата хүмүүс болж таарсан. Тэгээд маш сонирхолтой. Тэгээд мана одоо аав болохоор маш их тийм нэг нэг айдстай одоо фобиа гэж хэлдэг мэдрэгшлиний нэр томьёо нь тэгээд маш их тийм айдстай хүн байсан. Тэгээд энэ айдс фобиа нь олон төрлөх байдаг. Нийгмийн айдас, өвчин тусах, үхлийн айдас ч гэдэмүү. Өндрөөс айх айдас гэдэг байдаг. Манаа авах ямар ирсэн бэ гэхээр өвчин тусахаас айдаг, үхлээс айдаг айдстай хүн байсан. Тэгээд тэр нь ядгэв ихэр гараа үргэлж угаадаг. Бүр маш их гар ариутгагч найтэнс л идэг авч явдаг. Тэгээд үргэлж юмыг цэвэрлдэг тим хүн байсан. Тэгээд намайг би бүр санддаг ахгүй. Бүр баг бахта би нэг а гэрте тогложогоод нэг муухай юм амнда хийцээ. Тэсн ч аав маань ирээд тэрийг харчаад миний амыг холрмины уугаадчихсан, хайхгүй юу? Дээр энэ ч юм бүр ингэ хорсоод амар холрмин гэдэг чинь нөгөө жорлон морлон уугадаг, шал уугадаг юм шүү дээ. Тэрүүгээр ингэ уугаад аригсан. Тэгэр энэ явч ирүүл хүнээс гарахаар гүйлдэл гахгүй юу? Тэг би жоохон хэмжээч уучраас энийг харахта а мэдгэхгүй шттэ а ингих шттэ мэн би айгаа заваа юм идцэн заваа юм амда идцэн ямар заваа юм те энэ орчлын ертөнд тэлхий гэдэг чинь маш аюултай бактериар дүүрэн маш тийм бохор аюултай юм байн би өөрийгөө хамгаалах хэстэй ийм л зүйлийг толгодоо багасаа одоо авч өссөн гэх юм уу Мм. За авийн тухай тийм эйжийн тухай болохоор маш сөрхлттэй хүм байсан. Бас нэг оо аавтай айлтган маш том айдас фобиатай хүм байсан. Энэ хоёр хүн нийлцэн байсан. Тэгээ тэр айдас нь холгаор нийгмийн айдас, аа сошиал буюу нийгмээс айдаг айдастай хинт ч итгэдэггүй, хинт ч өөрийнхөө хувийн нууц оо дотоод мэдэмжээ илэрхийлдэггүй. Өргөлж ингээд нөгөө нэг хүмүүсээс зайга байрч ингээд харцдаг. Өөрийгөө хамгаалттайгаар харьцсан гэсүг хамгаалтыг тавьж. Тэг яагаад тийдэг вэ гэхээр одоо м хүмүүс бол хүн бол маш хуурамч одоо хүн хүнд ч итгэж болохгүй тийм хүнд ч битэйтэг хүмүүсээс одоо болгоомжлох хэрэгтэй гэдэг энэ философиар өссөн хүүхдэ байгаа. Тийм учраас би бас бага наснаа найзуудтай таарсан гэсэн хизээч гүн гүнзгий сэтгэлийн холбоо тогтоож чаддггүй гүнзгий маа ярддаг гоо хүнд итгэдэг гоо үргэлж ингэ болгоомжлсон энэ хүн намайг яаж ашиглах вул намайг яаж гуурах вул ингэ дандаа нөгөө бамбай хамгаалтык тавьж амьдэрдэг гэсэн. Тэгээ Дэ, дээрэс нөгөө өвчин тусах өхлөөс айдаг учраас бүх юмнаас болгоомжлон ямар ч эрсдэлтэй нөгөө ролик унах, ууланд авирах үйлдэл хийхгүй, гараа өргөлж уугаан. Тэгээд маш сонирхтой миний хүүхт наснад би одоо нэг ч удаа арих ууж үтээгөө, тамих татаж үтээгөө, буруу хүүхдүүтээ энийл човоодж үтээгөө, ангийнхаа шинжэлд орж үтээгөө, төгсөлтийн баяртаа ч орч үтээгөө. Тийм ихтэй хүүхтэйсэн. Магадгүй энэ миний подкастыг сонсож байгаа 10 жилийнхээ их сургуулийн сонсолт энэ нөгөө гад шиг хүүхдч юм бэ штэ гэд танжаагаа хах. Тэгээд ийм учраас би ийм өссөн. Тэгээд энтэй холбоотойгоор нөгөө миний сэтгэл зүй бол одоо өнгөрснөөга боцход маш их одоо хоёр айцын нийлэмж байдаг. Тэгээд сэтгэл зүчидтэй болзад надад сэтгэл зүчи юу гэж хэлсэн байх хэр одоо айдис гэдэг бол хүний сэтгэл хөдлөлийн хамгийн доод одоо сөрөг мэдрэмж гэдэг. Одоо хүчтэй хамгийн хүчтэй сэтгэл хөдлөлийн мэдрэмжүүдэд юу ордог вэ гэхээр айдис отов сөрөг хамгийн хүчтэй мэдрэмж гэсэн үг шүү дээ. Хүн маш их хүчтэй нөлөөлдөг. Тэр нь нэгдүгээр таадас, ичхүүр, ичхүүр зэмлэл аа тэгээд буутугал энэ гурван зүйл бол хүний одоо хамгийн одоо дарк филинг, хамгийн хүчтэй гүн сөрөг мэдрэмж байдгаа тэгээд одоо долгионы хувьд энергийн түвшний хурд хамгийн доод үйлцэлд явагдах тийм мэдрэмжүүд тооцогддог. Ийм одоо мэдрэмжийн суйран дээр миний сэтгэл зүй тогтсон тийм хөөхтэй байгаа байхгүй юу. Тэгээд би энийг олж мэдхээс минь ни ориог анзаарах маань ихэлсэн. Тэрний өмнө би яагаад үргэлж гараа угаадаг байгаа. Яагаад үргэлж юмнаас айдаг байгаагаа ойлгодоггүйсэн. Угаасаалбийм хөөхд дэлхий ертөнц зугаасаа аюултай юм чинь л гэж ойлгодог байсан. Mm. Тэгээд маш сонирхолтой байдлаар өөрийгөө таньж мэдсэн. Тэгээд нэг уран өгс зүйл нь юу байсан гэхээр нэг сэтгэлзүуч хүн хийсэн юм билээ. Өөрөө ингэж маш алдартай сэтгэлзүуч болсон. Тэгээд тэр хүн болохоор амжилттай маш их траматай оо та хивэн биш эцэг ихтэй гэр бүл төсчихсөн сэтгэл зүйн үед айгүй их асуудалтай хүн байсан гээд тэр хүний хийсэн алдартай үг нь юу байдаг гэхээр сэтгэл зүйн траматай хүн сэтгэл зүйн траматага тэр чигээр нь энэ дэлхийдээр амьдрах юм бол таны бүхэл амьдрал там болж хувирнаа гэж байгаа байхгүй юу тэгээ эсэргээрээ нэг сайн зүйл нь та энэ трамага юмчлэх юм бол танд гайхамшигтай суу бэлэг мэрэгүн ухаан ирдэг бэлэг болж ирдэг гэж байгаа байхгүй юу бэлэг нь Тэгэхээр яг эсвэргээрээ траматай хүн хэрвээ эдгэрч чадах юм бол бусад хүнийг илүү сайн ойлгодог, илүү сайн энэ процессыг нөгөө өөрө туулж мэдэрдэг учраас а учир утгын илүү сайн ойлголт хардсан юм байна лээ. Тэгээд миний бэлэг бол одоо эргээд нөгөө нэг энэ сэтгэл зүйн асуудлуудыг илүү гүн гүнзгий ойлгох шалтгаан болж ирсэн гэх юм уу? энэ тийм баа. Тэгээд подкаст хийж байгаа нэгж. Тэгээд подкаст хийж байгаа яг. Аа. Харин тийм байна. Тэгээд чи яг ер нь яг хизэнээс ингээд гүй яг энэ чи ингээд буруу юм бащтээ эн чи хэвэн биш юм бащтээ гэж ер нь юм саяхнаас ах те ер нь ер нь саяхнаас шүү одоо би чинь 30 таа гэдэг чинь би амьдар 30 нас ч одоо хүний нийт амьдралын 3-ийн 1 юм уу хаа шин те тэгэхээр би яг 3-ийн 1 амьдралаа өнөөдрийг хүртэл бол оо трама дотроо тэгээд ингээд ихтгэл үнэмшлийн хуурамч ихтгэл үнэмшилт төөрлөдөж ингэж амьдэрсэн. Тэгээд маш их одоо дарамттай амьдэрч ийсен гэх юм уу сэтгэл зүйн үүд юм тайван, эрх чөлөөтэй биш, маш олон юмд баригдчих ингэж айдаст хүлэгдэж амьдэрдэг байсан. Тэгээд тэрийгээч анзаардггүй хүний амьдрал угаасаа юм гэж бодовол ингээл амар хөөрхэй амьтан гэж харж байгаа юм байхгүй тэгж амьдэрж ирсэн. Тэгээд анзаарч ихсэн цагаас хойш ингээл маш го чөлөөлөлт нэг том нуруун дээрээс ачаанаас салгаж байгаа юм шиг хүшин амьдрал юм байхаар лбгүй юм байна штеп. А амьдрчин гоё юм биш үү те, сайн сайнхан юм биш үү те. Би энэс чөлөөлөгдөж болд юм биш үү те гэд тэрийг одооноос л олж харьч эхэлж байна. Хм. Ингиж амьдрж болох юм байх, ингэж хийж болох юм байх гэдэг үү? Тийм, би гара угаахгүйсэн ч уөххгүй юм байна гэдгийг олж мэдсэн. Тийм мэн тий. Би болохоор мессеж чамаа ярьжсэн чинь бодлоо л да. Тэ би яг тэр зуруу зурж байх үед бас би амарч чангадар зурсан биш энэ нэрэ тэгээ укс усээ бүрэнээр ингэж бүр ингэж амар ингэж бодчихудаа тэр нөгөө бүлттэйгаа очив лөө бас бодцсон ч яа лөө тийм ерөнхийдээ тэр нөгөө чангадарж байгаа гэдэг чинь бас л нэг тийм одоо сэтгэлзэн одоо асуудал байгаа ил илэрхийлдэг юм байл л да тэр яг 3 зурэг зурсан гэсэн шүү дээ тэрийн 2 зургийн болохоор одоо нөгөө тайлбар онцлогоо нь болохоор илүү аатага харилца харилцаа ээждик харилцаа харилцааны талаар тийм зураг ирсэн бохоггүй юу тэгээд тэндэр нь бас л айгүй асуудалтай юмнууд ингэж гарч иржсэн бохоггүй юу тэгээд тэгээ тэрийг ингэж нөгөө тэг тэр пойнтоос эхлээл ерөнхийдөө бол за тийштэй угасаа ингэйд ойлгож байгаа байхгүй за энэ би олол ингэ айгүй тийм ഇരുул одоо адж байгаальтай тийм ингэ тийм асуудалгүй ഇരുулд бол өсөөгүй миний амьдралд ингэ өнгөрсөн хугацаанд бол айгүй олон юмуд ингэ болж исэн энэ надад ингэ нөлөөлсөн юм байна гэдэг ойлголтыг одоо тэрнээгэ холбож одоо анх удаага ингэ бодож байгаа байхгүй дэд чи дөнгөж нэг 20 гарцсан байсан л санагдчихээн л да тэгээд тэрнээс хоош одоо өнөөдрийн 30 хүртлэе яаж байгаа гэхээр тэр яг нэг юм сэтгэл зүйн одоо химжээндтэй энэ чинь ингээд бүр нөгөө сэтгэл зүйн одоо гимтэл асуудал юм байна гэж хүлээж автлаас ингээд аягүй процесс өрнсөн байгаа хгүй. Гэтэ да энээс болоод энэ олон юмнуудын тунд би ч нөөрэ одоо юм трауматай тий сэтгэл зүйн асуудалтай юм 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 хүн юм байна. Энээсээ болоод юм хөлт үлдлүүд гаргаад байгаа юм байна. Эн чи аягүй чухал юм байна гэдэг энийг нөгөө нэг ухамсартлаа бараг сайг утсан байгаа хгүй 10 жил ингээд явсан. Тэгээд одоо Д яг сая тэр нэг энэ подкастыг хийж эхэлсэ өмнө ингээд нiléн ингэж даав нь болсон. Яг тэр үедээ би яаж байгааг гэхээр ингээд бүрээ ингээд хүлэнж шөөрөөд тийм бай надад ингээд тусламж хэрэгтэй юм байна. Би сэтгэл зүйн асуудалтай юм байна. А надад өнгөрсөн ба тохиолдсон, миний жоохон тохиолдсон тэр юмнууд Надад ингээд миний таальт хамсарт нөлөөлчихсэн. Би ингээд өөрөөч мэдэхгүй миний дотороос ингээд юмнууд гараад ийм байм гэдгийг бүр ингээд бүр яг хүлэн зөвшөөрөөд тэгэд яаж байгаа гээхээр анзаарж байгаа юм. Тэгвэл яг юу болсон юм? Яг юунаас болцсон юм? Яг яагаад вэ? Одоо би тэгвэл яг яагаад вэ? Гэтгээд өнөөдрийнхөө юмнуудыг анзаарж байгаа хэрэггүй. Тэгүн гот миний дотор ингээд би жишээлх юм бол ингээд амар айцтай. Юунаас айдаг вэ гэхээр ингээд хүүхдүүд маань хүчгүй те э юу нэ ол яг ээж болсноос хойш ингээ сүлээ үед ингээ бай байдаг одоо тэр айц минь дэрэмж бол юу ерөөс дандаа тийм ингээл зүгээр ингээл хөтлөөл ингээл явж хахад гүйж чад машин дариулаад хөчхөй те тоглож ялснаа тийм юм уу сонцохгүй гээд ерөөс юуч тийм болоог байхад айж байгаа айцс огохгүй а гэтэл яг энэ ингээд нэг юм одоо айц чинь нэг хоёр өөр янзагаад байгаа шүү дээ яг ингээд одоо улаан цамин ингээ хөөгдчих ингээ машин лө гүйж байгаа бол би ингээ машин дариулах хөө гэж айж боллоо шүү дээ те гэтэл зөв зүгээр ингээд гиртээ тоглоод ээж хатна би дотроо төсөөлөөд ингэж машин дээр уруулчихгүй. Тэгэд хэрвээ би тэрийг анзаарахгүй бол яадаг вэ гэхээр ингэж цаашаа бүр ингэ ураг яваад янз яа. Тэгэн урагж яваад бүр ингэ л баг бодолтой хэрвээ ингэж шүн мүн би бодожжих юм бол тэрэндээ ингэж бүр ингэ ороод ойлж муулчихсан ингэж явж яддаг тим ингэ нүг айдсан ингэ байгаахгүй. За ингээл энэ ин бол ингээл одоо хамгийн наацх их юм. Тэгээд ингээд нөгөө өөригөө анзаарсан чинь хөөх тийм биш те бичинг ингээд ийм юм байгаа даа юм биш те. Тэгээд нүгэ, эн чинь нөгөө хүм chứ нөгөө ээж болохоор ингээл угасаал зөнгөр одоо хөөхтэй эмт гимтчхүй бертчхүй гэдэг тийм айц ингээд ер нь бол явах зөнгөрө төрдөг гэж аахгүй. Тэгмэд минийх болохоор бүр ингээд тэрнээс хитэрч гисэн эмгэг болоод явчихсан mm. багахгүй. Тэгээд тэр минийгээ ингээд анзаараад ханзарын гутаа одоо яг яаж байгаа вэ гэхээр за яг тийм бай надад асуудал байгаа юм байна гэхдээ тэгээд тгүүл өөр өөр иннэс өөр ямар юмнууд байна юу байна гэхэл ингээл яг нөгөө өнгөрсөн дугаар дээр ч гэсэн чинь яг нэг хөврүүлээд ингээд юмнуудыг ингээд олж харсэн шиг ингээд боддож байгаа юм хөөх тэгээд айцсаасаа болоод яг яаж ийн те цаашаагаа юу ингээд ургуулж боддtiin байна тэгээд тэгэж айн гутаа яаж байгаа гэхээр чич ингээд абич амдирж байгаа шүү дээ тэр бодол дотроо байгаагүй нөгөө ингээд дотроо нэг юм бодчихгон гутаа заад аэ үйлдэл хийхдээ нөгөө амир айцтай юм боттсон хүн чинь буцаад нөгөө хүүхдүүдтэй хайцхтаа ингэдэг заяндгч юм уу те нэг айс айдсаасаа олоод чи яагаад ингэж байгаа энэ нь ч болоод ингэчих юм уу гэдэг ч юм уу эсвэл нөхөртөөгөө ингэдэг нөгөө өөрө доотроо нэг юм ингэж ургуулж ботчихгонгота тэгээд тэрийг нь маань ингэдэг нөхөр маань юуч мэдхгүй байгаа шүү дээ тий юуч мэдхгүй ингэж гой ингэж манай нөхөрт ямарч тийм айдсаахгүй ингэж гой сууж ахтана би ингэ нөгөө нэг толгой доотроо нэг юм ботчихгонгота босч ирээл энийг ингэхгүй хас тэрээдхгүй хас ингэхгүй байсан ингэж нөгөө хөрүүлхийгэл өглөө л явдгийн цааш шалтгаан нь ингэж миний ерөөсөө Тэгээд эн чин ихэд одоо би зүгээр ингэж ярьж байгаа юм бол айгу ингийн юм нэ заа ёо. Тэгээд ингэж цаашлах юм бол бүр ингэж айгу олон юмнууд ингэж гарч ирээд тэгээд өнгөрсөн нэг жил хоёр жилийн хугацаанд яаж байгаа хөөх. Надаа ийм юм юм байгаа даа юм биш үү? Би ийм юм ингэж сэтгэлцэн юмнууд байгаа юм биш үү? Тэгээд ингэж тулаад тэгээд тэрийг яг нөгөө ингэж юу яаж байгааахгүй юм. Ингэж нөгөө дамаг анзаараач гэдэг шиг яг ингэж хөнтлөнгөөс би өөрөө ингэж анзаарч байгааахгүй. Би сая яг ийм юм бодлоотсон. Би сая ингэж яг ингэж атгархсан тий Тэгвэл яг яг юунаас олсон энэ яг юунаас олсон байж болохгүй гээд ингээл амар олон юмнууд ингээл хөөж байгааахгүй Тэгээ хөөгөө явж явах юмснаа дайл жишээлх юм бол тэр айцыг ингээд нөгөө хөөж явж байгаа чинь ингээд нэг бодол олчиж байгаа юм биш байгаа байхгүй ингээд аัยга олон юмнууд олон ингээд бодлоод орж ирэн тэгээ цаг хугацаа өнгөрөхдөө юу харж байгаа гэхээр нөгөө жоохон бахад болсон үйл явдалтай альбатаа байгаа байхгүй одоо хизэнээс чинь мэдэхгүй те би одоо а миний санах нь ол оо та магадгүй 7 8 9 төгөөс үеээсээ би бол санд эхэлж байгаа гэтэл тэр бол ол оо тэр нэг үүссэн юм бол бол бүр намаг ингээд оо хоёр таа гурван таа байхад ч болсон үйл явдал байж болох arawхгүй тийм юу вэ гэхээр тэр нь манаа ааж 2 ингээд нөгөө муудалцахаара манаав нөгөө ингээд контроллаар юусэн ингээд нэг юм нэгэл контроллаа алдчих юм бол бол зоддตก байсан бохоггүй Тэгээд би бол яг ов ингэдэ нэлийн сүүл юмнуудыг, сүүл үе юмнуудыг бол санаж байгаа. Гэхдээ тэр бол ер нь нэлийн ихт ихэлсэн юм байх магадлалтай. Бас сайн мэдэхгүй юм. Тэгмэд яг тэр ингэдэ нөгөө болсон үйл явдлуудаас олоод яг санажээсэн үеүүдийнхаага ингээд бодхоор ядаг их хэрэг нөгөө аав хүүхдүүдийнхаа нүдэн дээр байхгүй гэдэг юм байт. Ямар ч ингэ нойлоо аваад орчдөг. Тэгэл ингэд тэнд ингэдэ орлоон чарлаа ингэ илвэл ам айлан боллол ингэл боо юм болонгод нөгөө гадаа нь цохсож байгаа, ойрлж чарлаж байгаа хүүхдүүдийнх нь хөвд юу гэж о эн ухчих юм шив ч үсттэй алчж байгаа юм шив ч үсттэй те ингээл ориол чарлал дүн таа ангайл ингээл дураалаан гот ингээд тийм юм болоод байгаа юм шив ч үсттэй гэж ингээд одоо ботдөг байсан юм шиг байгаа байхгүй тэгээд тэрнээс болоод одоо яг нөгөөдөр надад үүссэн энэ айдас ингээд бий болчихсон тэгээд гих мэдчлэн од завь бол ингээд ямар ч ааю асуудалтай и юм байх юм телли бол надад бол асуудал аван бай. Тэгэхээр энэнт бол би ингээд анхаарлаа хандуулах хэцтэй байх. Зүг зүгээр ингээд аа за за энэ ч ингээд нэг болоод өнгөрчихсөн. Эсгүй бол тэн хүн болгоны л амдирдэл юм болж яд штэ тэгээд одоо яах вэ? Тэгэл би өнгөрснөө мартаал тэ одоо ингээд ирээдүгөө бодоод амдирах хэцтэй гэж болохгүй юм байна гэдгийг ингээд бүр ингээд яг нэг хүлэнж хүшширч байгаа байхгүй. Дээ н бидээч нэг ингээд гаргаж эртэл бол бас нилэн юмнууд бол болсон л да. Тэгээд одоо зүгээр ингээд нөгөө а анзаарсны одоо сайн тал нь юу вэ гэхээр би уурлаад бухимдаад л тийм ингээл хүүхтрүүгээр ойрлож ашигчдаг юм уу одоо яадаг ч юм те өсгөл өөрөө өөртөө амир хатуанддаг юм уу тэр болгоны хоо ёмийг яаж аа гэхээр аа би анханасаа бол ийм байгаагүй те би бол анханасаа ийм байгаагүй би жоохон бахтаа болов те яг л ингээл ийм жоохон одоо манай хүүхэд яаж төрж ирсэнтэй хайр татам ингээл инхирий ялдам ингээл амир гоё ингээл төрчээсэн тэр яг нэг нгоо одоо тоглохгүй бүх юм ингээд цаагаас гоёор ингээд таньж мэдгэл төрчээсэн яг тимээр бол ингээд би төрчээсэн а тэгээд ягваа ингээд амьдралын явц донд олох миний амьдрал ядан юм тохиолцсон байна тэгээд тэрнээс өлөд ингээд а одоо үзэл санаа одоо юг ихтгэл өнэмшл төгцсөн байгаа байхгүй юу миний дотор тэр дүрүний хилтэй ихтгэл өнэмшлөт yeah, тэгэ тригээ yeah, so. болохоор ихтэй би яг ингээд нөгөө за энэ ингээд болж байгаа учраас би ингээд бодлоо. Энэ нь би энэ одоо аа уу да ээжийг цотсон учраас би ингэлээ гэдэг ч юм уу ингэж нөгөө ухамсарлаж ингэж одоо ингэж нэг тийм зориудаар ингэж ерөөсө бодоаггүй. Ерөөсөө ингэж монитор ингээд нөгөө одоо анкарс тийм яг тэр ингэж ерөөсөл би өөрөө ухамсарлаагүйгээр монитор ингээд нөгөө сууцсан юмнууд бүр ингэж нэг юм нэс гэсүүлээд амар олон юм байгаа юм билэ зөвхөн одоо яг энэ нь бол нэг л point нөгөө багхгүй. аа Тэгээ миний олий хамгийн анхны анхаарал санаарсан одоо анзаарч харсан одоо том юм их юм бол яг энэ байгаад байгаа. Тэгээд энээс цаашаагаа ингээд нөгөө сэтгэл зүйтэйгээ ингээд анзаараад за би яг яагаад байвэн гэдгийг ингээд деталь юм болгон дээрээ ингээд хараад анзаараад явған гот бас өөр юмнууд ингээд яг гарч ирж байгаа л да. Ааа. Ааа. Зөв зөв. Эний яагаад сонсоход надад бол асар аа чухал том зүйлийг ингээд ярьж байгаа юм шиг санагдаж зин зүгээр аа хүмүүс ингэдэг нөгөө айгаа өнгөцхөн юмыг хардаг шít те аа за за чи юун сүртэй ууртай юм ямар ааштай юм ууралгаа болчих ч гэдэм үү энэ зүйлийг ингээд нэг үйлдэлгийн засгаад байдаг гад нь илэрч байгаа нэг үйлдэл ч юм уу те оо та арх ухаа бол хүн зодхоо бол те оо ууралхаа бол гэдэг чинь бидний гадаад нөгөө нэг үйлдэл واخгүй юу гад нь гарч байгаа гэтэл энэ гадаад үйлдэлийг үйлдэж байгаа дотоод шалтгаан гэдэг зүйль байгаа штэ те тэр хүн ингээд ямар шалтгаангүйгээр тэр хүний тэр зүйлд гарахгүй нэг шалтгаан байгаа учир тэр хүнээс тэр уур хилэн болон өөрийгөө хянах чадваргүй аа тэр айдас өвчинлүүд гарч ирээд энэ тийм үү тэр зүйл ямар учир шалтгаанаар үүсэж байгаа тэр дотоод шалтгааныг нь тайлж тайлшруулж шийдгэх юм бол гаднаа тэр асуудал нөхцөл байдал өөрчлөгдөх тэр зүйл дахин дахин илэрсээр л байх болно кейсэнд давтагдана ари өөр аргагүйлаа яг хэв маягдгүй тэр хүцаанд контролтой болох чигсэн тэр отой шалтгаан байгаа учраас тэр хүнийг зовоосоор байх болно гэсэв. <laughs> Тэгээд э энэ зүйлдер би болохоор яг нөгөө хит хитэн зүйл ярмаар санагдадаг. Ярмаар санагдлаа. Санагда, Нэгдүгээрт нь болохоор тэр айдас, ичхүүр зэмлээл тэ. За уур хилэн гэдэг юм сүрэг мэтрэмжүүд а хүний дотор яагаад үүсдэм бэ? Эн мэдрэмжүүд аа ер нь хизэнээс бий болсон юм болоо гэд ийм асуултууд гарч ирж байгаа байхгүй. Тэгээд энэ дэр би аягүй сонирхолтой тийм юу Analog podcast-аар сонссон юм байна. Тэрнээр болохоор нөгөө бид нарын сэтгэл хөдлөлүүд хүчтэй сэтгэл хөдлөлүүд одоо маш их хүчтэйгээр илэрсэн сөрөг болон эерэг сэтгэл хөдлөлүүд нь хүний ДНХ-д бичигддэг талаар судалгаа хийсэн. Тэгээд тэрний талаар ном а н фактор тайлбарласан баггүй. Тэгээд тэрний юу гэсэн бэ гэхээр бидний одоо бидрийн Д-ийн хэд ч юм бидрийн өвөг дээдсийн ээж аавын мэдээллийн кодууд байгаа шүү дээ тий. Одоо үсны өнг зан чанар ухаан IQ гэх тэр нэртэй аталхан бидрийн өвөг дээдс одоо аа ээж ээвөө маань амьдралда ямар хүчтэй сэтгэл хөдлөлт автчихсэн тэр мэдрэмжүүд нь бас Д-ийн хэдэн кодлогдсон байдаг гинэ. Тэгэхээр хүүхэд төрөхдөө ерөөсө сонголтгүйгээр эцэг их хахаа тэрдээ нхийгийн өвдөмжлийн мэдээллийг хүлээж авахынхаа зэрэгцээ тэр эцэг ихийнхаа хүчтэй сүрэг болон эрг сэтгэл хөдллийн мэдээлэл нь бас удамшдаг талаар ярьж байгаа байхгүй. Тэгээ энэ нь бол шинжлэх ухаанд бас батлагдаад яваж байгаа маш сонирхолтой анд юм байна лээ. Тэгээ одоо жишээ нь ингээд нөгөө хоёрдугаар дайны үед маш хүнд одоо 27 агерт имээ өөн орогдож исэн. Тэгээд амьд гарсан ч юм уу те тими эцэг ихтэй тими эмээ өвөтэй хүмүүсийн ингээд амьдралыг судалж байгаа байхгүй Тэгээд тэр хүмүүсийн амьдралыг судлангод тээр эцэг ихт нь маш хүчтэй одоо туулж исэн хүчтэй айдас төлөгдөж исэн юм уу одоо хориг лагерьт туулж исэн тэр филингүүд нь ямар нэгэн байдлаар ач зэнерт нь удамш цаад тэр мэдлүүд дамжсан байгааг судалж байгаа хэрэггүй яг бодтой. Тэгээ тэрэн шиг одоо бидний эцэг эцгийг ч гэсэн мэдхгүйгээр ээж авааса эмээ өвөөгөөсө бас тийм сэтгэлийн трамануудыг ингээд авсан байд юма. Тэгээ удамшлын талаас бол тийм үндэстэй хоёрт нь гэх юм бол бидний төрж өсөж байгаа орчин ямар байна? Бидний хүрээлж байгаа орчин ямар байгаас шалтгаалаад бид яг тэр орчинд дагжиж идэг ухамсаргүйгээр бидний одоо а бод санаа э итгэл үнэмшил бүх зүйлүүд яг тэр орчин тойрноос бүрддэж идэг. Тэгээ яг тэр шиг одоо дөнгөж бас нэг сонирхолтой туршилт байгаа аахгүй ингээд дөнгөж төрсөн хүүхдийн а одоо эс ингээд 9-ийм мэдээлэлтэй mm -hmm. нэ нэг хэгийн аваад хов хоосон хайлтганд ингэж хийгээд тэгээд хажууд нь ингэж нэг усны молекул хийсэн. Ямар ч замбрааг уу эмх замбрааг бүтэцтэй ийм атомын бүтэцтэй усны молекул хийсэн чинь тэр молекул нь хэсэг хугацааны дараа тэр хүүхдийн 9-ийн молекулын бүтэцтэй маш адилхан бүтэцтэй бол хувирсан байсан гинэ. Энэ бүр квант физикийн хувьд ингэж игэл атом молекул хүртэл mm -hmm. тгийж и орчнод байгаач хувьсан өөрчлөгддөг туршилт хийж идэвлж байгаа хгүй. Тэр энэ шиг бидний энэ оюун санаа, бодол санааг бүтөөж байгаа тархины эд эсүүд байгаа шүү дээ. Нейронууд гэж байгаа. Тэр нейронууд мэдрэлийн эсэнд яаж сэтгэл хөдлөл явагддặc уу? Бид нар яаж ямийг ойлгож ухамсарлагддặc уу? Бидний тархины үйл ажиллагаа явагддặc тодорхой тем хуйлууд, замууд байгаа. Тэр тэр нь тэр, тэрний хүрээнд л бид нар төдэндэл захирагдна. Яагаад ч өөрчлөгдөх боломжгүй тэр сэтгэл хөдлийн төвд ямар өөрчлөлт процесс явагдаад байгаа тэрийг ойлгож тэр процессыг дагуу ажиллахгүй юм бол бидний энэ тархины замууд шинээр зам үүсэж мэдээлэл тогтхно бол тийм амар бишэд гээд авахгүй. Одоо жишээ нь 0.6 насндаа бол бид нэр автомат тэр тархины замаа үүсгэсэн байдаг. Юмыг яаж харах үнцгөө те одоо альваа юмыг яаж харах, өөрийгөө яаж харах, бусдыг яаж харах тэр үнцгүүд ингээд Тэрхний бодлогын зам нэгэнтээ тогтсон байдаг. Тэгээд бид нөм болсон ч гэсэн автоматар тэр бодлын шин зам үсгүүгээр мэдрэлийн систем нь яг тэр системээр л ажилдаг. Тэр тогтсон замаар л цахилгаан гүйдэлгүйгээл цахилгаан хиймийн урамшил урал явагдал бодл маань яг л тэр нэгэн тогтцсон хевсэн замынхаа дагуулын юмыг харж идэг. Альва юм уу ч их. Тэгээд тэрийг бол өөрчлөхийн тулд шинэ мэдрэлийн, шинэ холбоос үүсгэж ижил засвардаг байгаа аахгүй. Тэгэхээр юурээс шинжлэх ухааны үндэтгэгээр бүр ингэж өөр төгөн нарийн ажиллах юм бэ гэсэн юмыг олж царсан. Тэгээд гурвтэн гэх юм бол тэр нөгөө юу ааштай нөгөө өөрийг гаднаас нь ажиглах гэт та яг гоё жишээ гаргасан шв. Би ингээд өөрийг ажилсан ч юм ингээ ямар шалтгаангүйгээр ийм утгагүй, ирээдүйд болоогүй хийсүр им айдсууд надад төгшөрөө төрэдэсэн тий сэтгэл төгшөлт байсан гэдэг ингээ анзаарсан. Энэ юм шиг одоо хүмүүс ингийн хүмүүст ингээ хийх маш гоё сэтгэл зүйн дасгал байт юм байна л да. Тэр дасгал нь болохоор өөрийгөө гаднаас нь ажиглах одоо хоёрдогч юм биээр өөрийгөө харах За нэг ясна да юу вэ гэхээр та энэ биеэсээ гараад өөрийнхөө бодол санаанаас гараад пингуута өөрийгөө яг гадны хүн шиг ажилчна гэсэн үг. Тэгээ ийм дасгалыг хүн ингээд хийж хийх байдлаар өөрийгөө анзарч сурдаг гинэ. Тэгээд хизээж өөрийгөөсөө анзарч үзээгүй хүн байвал та яг энэ дасгалын Bit2-ийн подкастын дараагаас хэрэгжүүлж үзээрэй. Та магадгүй ингээд а маш их бухимдсан хүнтэй хэрэлдэж ирдэж болно эсвэл хүүхдэд загимжиж болно эсвэл та өөрийн мэдлэг үзсгээр гутарцсан сууж ирдэж болно тэр үедээ хэсэг ингээд амс хийж завсралга аваад өөрийнхөө биеэс болон оюун санаанаас гарсан мэтээр өөрийгөө зүг ингээд төсөөлөод тэгээд өөрийгөө гаднаас нь харж ажиглах юманай за яг гаднаас нь гарцсан өөрийгөө ингээд эхлээд гадна талаас нь ажиглах бие ажиглах хөмсөө зангидцэн байна уу булчин чинь чангардсан байна уу амьсгал чинь өнгө зөнгө ийм амс хатцсан байна уу те нэг яарч твдсэн байна уу эсвэл гүн гүнзгий тайван амьсгалж байна уу за тэгээд биэд ч зөвөр байна уу гэдгээ биээсээ ажиглахаас ихтний юм байна биэд нь ямар нэг зөвөр өнө толгойн өвдөх зөвөр байна уу болч нь өвдөж байна уу танд ингээд нэг юм цэежин дээр ч дандаад байгаа юм шиг байна уу гэдгээ яг кейс болгон дээр ажигладаг гинэ жишээ нь одоо ингээд нэг хүн ингээд шалгалтын айдстай шаалгалт үх болохонда ингээ айдаг хүн байсан юмаа. Тэгээд яагаад айдаг гэдгэ мэдхийн тулд ингээ шаалгалт өгж явах өгнө гэж бодоод шаалгалт өгж явах процестд чи таны биед ямар мэдрэмжүүд төрж ийнвэ гэдгийг ажиглсан чи ингээ хүлсн гараа, ухаан алдахгаад, гисэн гүүлх гээд тээ ингээ ерөөсө ухаан санаа дохторгуу ойлоод анхаарал төвлөрөхөө болсон гэж явахгүй. За би махад ууд би ийм болт юм байх тийм үү. За жишээ нь өөрөөр юу гэж болох вэ гэхээр зарим хүмүүс ингээ Баг насанда найзудтай маш их ингээ хаягдчихсан. Найзуд нь чамтай найзлахаа боллоо гэдээ ингээ аягүй чийжсэн ч юм уу. Тим кейс олон амьдралтанд тохиолдохоор тэр хүнд ямар ихтгэл өнөмсөлт төрсэн байх хэр. Хү... Жинхэнэ найз гэж байхгүй бүх хүмүүс хурамч ингээ ийм байдгаа гэдээ ийм ихтгэл өнөмсөлт суудсан байгаа. Одоо жишээлбэл юу гэдэг 10 хүн ингээ чамд чиний амьдралын турш 10 хүн чамд худлаа ярьсан байлаа гэж бодъё л да. Тэхийн бол хүнд ямар ихтгэл өнөмсөлт тууд түрдэг байх хэр хүн бол худалч гээд ингээд тэр хүн итгэсэн байгаа аахгүй бүх хүн худалч гээд гэтэл 11 дахь хүн хутлаа ярихгүй байх боломжтой штэ те mm -hmm. бүх хүн худал гээд худалч гэдэг нь болохоор хуурамч ихтэл өмжил байгаа аахгүй нэгэн доо андуу ихтэл өмжил тэр хүнд төрсөн буруу ихтэл өмжил тэгээд яг тэр өмжилтэй итгэсэн уучраас тэр хүн дараа нэг хүн хутлаа ярих штэ те өөрт нь одоо нэг найз залуутай болоод найз полонод хутлаа ирчлээ шт хоцорцсон тэгэн гот тэр хүнгээд аамаар уурж байгаа хгүй нөгөө өмнөх бүх юм аа давтдаг 10 удаа найзтай гомцсон гомдлоо гаргаж тэр найзтай уурталдаг тэгтэл тэр тохиолдлын найз залуу нь ойлгохгүй учраас гайхаж шт юу сүртэй юм бэ те би ч амад ганц удаа хутлаа ярьлаа тэгтэл тэр хүн өмнө нь 10 удаа хууртагдчих захтай ямар мэдрэмж тэр хүн төрж исэн тэр бүх мэдрэмжээ мартааг байдаг яг тэр мэдрэмжгээр нийлүүлсэн юм шиг хүчтэйгээр мэдэрдэг учраас би ингээ хууртагдчихла те идэг маш их өөр хүлэн төрөт тэгээ тухайн хүнд одоо бие дээр нь ямар мэдрэм төрөх вэ а mm. биеийг ингээд хаолоо багалц ууртдаг ч юм уу амьсгаан өнгөц олон болж давчддаг ч юм уу гар хөл нь хүлэрдэг ч юм уу тэгээд юурээс ингээд биее хянаж захирд чадахгүй болоод маш ихээр өөр хэлн төрчихө байгаа юм байна гэх мэдчилэн одоо таны яг юу зовоогоод та юун дээр их бухимдаад байна юун дээр их уурлж байна юун дээр их одоо сэтгэлэр гутраад байна вэ энэ болгоноо анзаарах юм бол тэрнд чинь таны юурээс а 70 хүмсрийн мэдээлэл яваж байгаа. Ямар баг насанда амьдралдаа ямар трама аваад ямар мэдрэмж үүсцэн байгааг чинь таны 70 хүмсэр танд сануулдаг аахгүй мэдээллийг өгөөд аахгүй. Чи ийм ийм тохиоллосоос болоод чамд ийм мэдрэмж үүсв юм аа. Чи энийг хараач янзаараа чи гэд тохоо өгөөд тахтна бид нэр анзаарахгүй тэр мэдрэмжийн хүчээр дараад ингээд нуугаад эсвэл буруугаар илэрхийлээд хэдий юм байна л та. Тэгээд mm -hmm. тийм нэг асуу л гэдэм нь өөрийгөө хүндлэн гөөс нь гарч ингэж ажиглах. Тэгээд mm -hmm. тэрнийх нь нэг Англ нэр нь болохоор балкон дээр зогсожгаад өөрийгөө ажиглалт хийх, балконы ажиглалт гэж яахгүй. Өөрөө гаднаас nara энэ нөхөр юу ярьж байна? Энэ нөхөр ер нь ямар ягаад урлаад байгаа юм бөлгээд ингэдэг яг гадны хүн шиг хүн өөрийгөө ажиглахаар амар сайн ингэдэг ажиглалт. Хүн чинь ингэ босдгийг амар сайн шүүмжилж чаддаг. Босдгийг амар сайн зүлгөө өгч чаддгийг штэ. Гисэн нэ өөрийгөө шүүмжилж өөртөө зөвлөгөө өгч чаддггүй. Тэрний шалтгаан нь ингэ ажиглагчийн дүрээр өөрийгөө олж харахаас ихтэг. Пигжээж өөр өөртөө үнэн з баага цагт би өөртөө хийгээч үнэн дүгнэлтийг өгөхгүй өөрийгөө хүлэн зөвшөөрөхгүй гэсэн хүн чинь ингээд айгүй зөрүүдтэй дэེད་г учраас зөвшөөрөхгүй үгүй ээ би тийм биш гэдээ ингээд гүрийгээд дэдик а яг гаднаас нь хараад харахаар хүүш эн чинь бүр нүүр нь улааца түндчээд уурлаад байна штэ эн одоо яагаад тэгж байгаа юм бөлгээд асуулт тавьин шинжилх ухаанчаар яагаад за тэгээд ямар ямар үйлдэлүүдийн хүнээс гарж ийн ямар өгнүүд гарч ийн гэдээ бүх юм ин анзаарч ингээд Ай юугой шинэлэг ухаанчаар ажиллаад тэлхээр энэ ажил нь өөрөө дарамттай биш маш сонирхолтой судалгааны ажил болж ирэх байх гэж темпо одж байна. Тэгээ хамгийн сүүлд нь болохоор хэлэх юм нь болохоор тэр нөгөө траматай одоо энийг сонсоод магадгүй бүх хүн их траматаа юм биш үү ямар ядаргаатай юм бэ тэгээ траматаа их чинь хэцүү юм байна гэд сөрөг мэдрэмжинд автаж магадгүй гэтэл таныг урамшуулах нэг зүйл нь гэх юм бол а одоо юу гэдэг траума та байла гэд би заавал тэр трамагийнхаа хохирогч нь болоод зовж амьдрах албагүй мэлээ. Тэгэд энэ дээр болохоор хүнд сонголт өгдөг. Аа тэгэд нэг үнэн зүйл нь одоо жишээ нь яг атлахан ингээд одоо хүнд амьрал туулсан хоёр хүн байгаа аахгүй юу? Ядуу зүдүү одоо эцэг эхийн хүчирхийлэл амссан, яг атлахан төвхтө хоёр хүн байла гэхэд нэг хүн нь хохирхтیں байж цуураар амьдраад, ингээ амьдралтаа гутраад, бүтлгүү юм зовж амьдэрч яхад а нөгөө нэг гүн нь болохоор аа айгүй амжилттай эсвэр гэр Ази царагтай амьдрах хүмүүс бас байдаг ч хэцүү амьдралыг тулсан хөртлөө тэм хүмүүсийн түүхийг бид нар зөндөө сонсдог. Тэгвэл яагаад ийм ялгаатай гам бай гэсэн асуулт гарч ирж байгаа байхгүй юу? Трама тусцсан юм чинь тэр хүн чинь трамагад дагаад ингээд зовд амьдрах ёстой шп... биш шп... үү? Яагаад гэсэн асуулт гарч байгаа. Тэрний гол шалтгаан нь болохоор би өөрийнхөө сэтгэл зүйн гэмтэл трамада ямар утга өгжвэнвэ гэдг нь траманаасаа илүү чухал гинэ. Аа өөрөөр хэлбэл би трамага харахтаа А би бол хохрогч аав ээж үл нэрээ муухан байсан. Би азгүй юм байна. Ийм ім аав ээжтэй төрсэн. А ингэж ийм утхыг өвчт харж байгаа бол та яг хохрогчийн дүрээр л амьдрын Аа яах вэ энэ таамаага нэгэнт өөрчилж чадахгүй штэ энэ чи өнгөрсөнд болсон зүйл юм чаа өнгөрсөнд болсон зүйлийг өөрчлөхгүй ч гэсэн тэрүн дүгөх утгаа өөрчлөх юм бол харх үндгөө гэсэв штэ те харх үндгээ ингэж өөрчилж болох жишээ нь миний аав ячиж бас энэ талаар мэдлэггүй байсан юм бэ нөхөрхий зайлгүй те миний аав ячиж бас аав ээжийн хахорч нь байсан юм бэ тэр хүмүүс надад хайртай хэрнээ яаж хайлах арга замаа мэддггүй байсан юм бэ өөртөө бас маш их сэтгэл зүйн асуудалтай байсан учраас тэрийгэ ингэж илэрхийлдэг байсан юм ингээд өр эцэг ихе уучлаад тэгээд энэ утгыг харахтаа би үл хохирогч бишээ би үл одоо насан туршын том хүн амьдлаа би өөрчлөх боломжтой бодол санаага би өөрчилж зүг балгаж чадна энэ <coughs> зүйл өнгөрсөнд болсон зүйл миний ирээдүй хохирохгүй гэдэг утгыг өгөөд ингэж ойлгосон хүн бол траммата амьдрал өнгөрснийд урсанжаа удирдах чаддаг гэж аахгүй тэрэндээ атахгүй байх боломжтой юм байна лээ шүү урамшуулах Аа аа. Тэгэл ярангууд ингээд цаашаагаа одоо би яаж ди ингээд ээжээгаа аваага уучлсан. Ямар процесс өрнсөн сий ингээд ингээд амар их ярих юмнууд байгаа аахгүй юу. Тэгэхээр өнөөдрийн ялаа яг одоо гол point нь бол илүүх анзаарах хэрэгтэй юм байна те. Анзаарах хэрэгтэй юм. Өнөөдөр надад ингээд би өнөөдөр ингээд надад ингээд одоо яхаа мэдгүй уучраа олохгүй ингээд амар өрөө өргөө голоол нийгэмд спорт тэмцээн санагдаал ингээл стресстэйл тий тэгэл уг нь ингээл бүх юм байгаагаа ингээл аягаа яагаа байгаа нэ ингээл сэтгэл ханамжгүй ахааль нэг юмруу хүсэл тэмүүлэттэй гэх юм уу ингээл яагаад байгаа мэдэхгүй ингээл байдаг штэ тий тэгэл тэр дэ стресстэйл ингээл юу эсвэл тайванч боож чадахгүй тэр болгоны цааш шалтгаан нөгөө нэг тэр үний ярсэн 70 хумсрт маань ямар нэг юм байгаа учраас л энэ ингээл нэг улаад байгаа тэгэхээр яг нөгөө анзаарах хэрэгтэй за яг яагаад ураллаад байна и өнөө өглөө ингэ ингээд биш өнөө өглөөш. Жи өнгөрсөн өдөр анахдач шүү дээ. Нэг өглөөс чичээ хоёр хүүдээ бүр ингэ л уучраг ууурлаад байсан багхгүй юм. Тэг ил ингэ уурлаад хуцанраа хамс та яриж таа нэрээгээл ингэ л уурлаа л нэг өглөөний цайг бэлдээд байгаа юм багхгүй. Тэг би ингэ уурлах шах процесс дундаа ингэ нөгөө Яг ягаа дуурлаад байнгээ нэг өөрөөсөө би инээ асууж байгаа байхгүй. Тэгээд би яаг дуурлаад байл. Гэтэл тэгтээ уурлаад байгаа шүү дээ. Нөгөө хоёр та уурлсан хээрээ ингээд арилж жарлаад. Тэгээд нөгөөдөө ч их хөцнөрөө өмсгөхгүй. Би та хэлж дээ шүү та нарт тэгээд ингээд ариллаа. Тэгтээ ингээд зэрэгцээ л бодоод байна. Тэгсэн чинь юунд уурлахаа гэсэн чиг. Би нөгөө нэг тайван ингээд өглөө эрт инэрлттэй хамт ингээд босоод явдаг, хавхгүй. Тэгээд нөгөө өглөөлтэй ингээд нөгөө цай бас бэлдэж авч тахгүй. Тэгээд би ингээд цааварчлага өгөөл энийг ингэж ингэж хийгэрээгээр ингээд хилдэг, хавхгүй. Тэгсэн чинь нэг өглөө нөгөө авокадо чинь ингээд авокадо чинь ингээд нэг гаргаж нэг хэсэг тавьж аваад гой зөөлрөөд нэг зүсэхэр болдог штэ. Тэгээд би тайван тэрийг айгүй олоода танилцуулчихсан, хавхгүй ингээд хатаа бол ингээд зүсэж болохгүй энэ чи ингээд юу өдий юм бэ ингээд Тэгээд нэг яг тэр үед өдөр унтахаа өмнө би нэг авкадаа гаргаж тавьчаад үндсэндээ өглөө хасаад ирсэн чинь тэрийг маа өөтгч юм ингээд бүр ингээд сийчээд бүр ингээд хідэн талаас нь ингээд төсрөөд ингээд хайцсан бүр амар болгоод тавчсан зөө. Тэгээд гол нь ин чинь нэг хат байгаа учраас зүсгэдэж болохгүй байвал ингээд нэг ганц try хийчээд за за н хатаа ингээд тавчж боллоо шүү дээ. Бүр ингээд бүр юм байгаа хойго ингээд тгсэрээд ингээд муу хэсгийг ингээд цалгаж тавччаад тэгээд өөтгийг ингээд ухаж ухаарч уусаа тэр чи эдэж болохгүй амар ха аа том нөгөө томроны ширэн дээр тал нь ингээд галтгоонд ингээд үлдээдсэн би бүр ингээд тавьчихсан. Тэгсэн чинь би тэрийг хараад уурлсан байгаа байхгүй юу? Миний бүр ингээд өөрөөр үред би ингээд тайванд уурлсан байгаа байхгүй юу? Тэгвчээд тэр уура би яаж аа нөгөө хоёр жижигкен дээр. Ээ хөр. Тэгээд бүр ингээд амар уурлаад тэгвчээд би Нөгөө юу яагаад л авто гэрээс гараад автосны бодлоор ажиллаа. Зайста ээж өочлаар гэл ингээл ярьж байгаа хгүй ээжгээ ингээ уурлахар миний хүүхэд муухай айдгуугаар л асуугаал ингээд жоохон ингээ нэг ингээ тайвширх гэж орсон. Нөгөөхөө ингээ олчингуудаа аа би яг энэсээ л уурлаад байгаа маань. Энд чинь нөгөө их чи ямарч бурууг штэгэр ингээ нөгөө жоохон контролд ч ихэлж байгаа хгүй. Тэгчээд өдөр нь би нөгөө тайван ло voice яваад яхав бас учраггүй ингээл нөгөө ойлгоцсон учраас нэг жоохон ингээ нөгөө процесс хийгээд Азабин дорсон юм аа нэг юм. Тэг чи би ингээ таймж ёо өгдөө би ингээ таньаас танд ингээ уур хүрээд уурландаа боло тэр хоёрд нь ингээ уурлаад тэг ийм боллоо гэд ингээ хилээд дүн войс өгдөө аахгүй тэг нго тайв энэ ингээ нго сонсчаад за янааста тэр энэ уучлаарэ гэд хэлж байгаа аахгүй юу нго ергээд байтал өөр ингээ буруу ин хийдсэн мэдсэн байгаа аахгүй юу тэгэл гих мэдчлэ ингээ нго хэрэг би тэрийг анзаарагваа л ууржлуулаад ингээ контролгүй уурласаар агаад Яг л бог. Боруу юмаа ингээл хийсээр агаад тэгэл өөрөө ч ингээл амар муухай стресстэй хүүхдтэй ч гэсэн ингээл уурсаргал зансаргал зэргэлктэн оруулаад нөгөөхөн ч гэсэн ингээл тий би л одоо ингээл муу учраас ээж минь надад уурлаад байна гэсэн бодолтойгоор магадгүй түр түр үнгрүүлэх боломжтой байсан баахгүй тэгээд тэгэхээр яг их ингээд амар тийм нэнгийн юм нас л ихтэй санагдчихааахгүй санагдчихээн л да ингээд нугаа сайн энэ жишээ ингээд олсон гот тэгэхээр яг иймэрхүү байдлаар ингээд яг яагаад тий би ингээд урлаад да, байсан скол ягаад би хатарахат энэ ягаад би ингэж а одоо тавгүй болоод байна да, гэдэг ч юм уу нэг ингэж mm -hmm. жоохон жоохон ингэж ухгаад үзээрээ тэгээд нөгөө манай подкастын нэр нөгөө амсхий гэж ааш тэ тэгэхээр өдөрт ингэж өглөө нэг жоохон ч гэсэн ингэж цаг гаргаад ер нь нэг юм өөрийгөө анзаарчдаг ийм дадал бас ингэж үсгөл бас зүгээр ч юмшээ ингэе санагдчихаг байхгүй аягаагаа жах та боддог ч юм уу тэ ямар нэг юм хийж ахтай ингэж боддог ч юм уу тэгээд санагдчихээн тийн тэгээ бас нэг сайн сайн бодогдсон юм н а тэгж бодогдлоо л да нөгөө а одоо ингэдэнг өнгөрсөн болсон тэр явдлууд чинь явдлууд ихтэй ингэдэд түр хилчсэн штеп ингэ траума та траума гэхэл тиймуд бас нэг талаараа ингэ л эн чин ингэ нэг тийм одоо амар ингэ л өргөн дэлгүр болоод байгаа штеп тийм ингэт баг хүн болгоом би энэ траума та бид гисэн чи тийм траума та гэхэл тэр нэг л баг мод болгож байгаа юм шиг тийм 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 тэгэхээр энэ нь ингэ нэг юм нэг юм бид тийм юмтай уулзрас оо та би тэгж чадахгүй гэдэг нэг юм ийм ингээ хаалт бас болохгүй байгаасаа яж өсчихө байгаа байхгүй. Тад угасаа ийм асуудал тохиолдсон учраас би те оо та би угасаа л ингээ л аав ээжиг хөргөлдөж байгааг харж өссөн учраас би төгөртөгийг хөргөлдөн гэдэг ингээ хөргөлдөд байх юм уу те би ингээл угасаа л ингээл ээж аамаа хөргөлддөг байсан учраас би ингээл тантай хөргөлдөж ийм төгөртөгийг хөргөлдөд байл чи амар утгахгүй шүү дээ те аа Тэгэхээр тэрний хонхрогч нь хэн болж байгаа үү? Тийм би өөрөө л болл нь шүү дээ. Тэгэхээр ямар ч хэлсэн тэр нэг трама одоо энэ яриад байгаа ямиг ингээд нэг юм нэг тийж биштэй ингээд за энэ бол ингээд бүгээр боддоор байдаг зүйл байна. Аа тэгээд нүбид авж гарах х ством байна. Энийг би ингээд авж гарах гэхээр бас жоохон сониуг юм бэлээ ингээд бодоод тассан чинь ингээд таваад гарна гэхээс л энэ чинь дундуур нь явах юм баа гах бай ёо уг нь бол туулаад гарах юм уу тийм туулаад гарах хэрэгтэй юм баа гах бай яг ингээд мэдрээд бүр ингээд оо яг i am in ингээд нэрээ хэрвэж тим болсон штеп гэхсэн чинь дихсэн штеп надад тэр муухасаа санагдсан штеп гэнгээр ингээд мэдрээд тэгээд бүр ингээд нөгөө тултлан тэрээ ингээд мэдрэн готаа тэгтээ ингээд те зөвөөштэй одоо тэр чинь ингээд болоогүй штеп Гэхдээ тэр хүн буруу хийдэж хилчээсэн байх шүү дээ тий. Нэрэ нэг хүн намайг тийж ингээд амир муухаагаар хилчээсэн байна. Гэхдэ надаа айнгуун муухаа санагдчихэсэн. Би ингээд гомцсон. Би ингээд тий. Бүр ингээд тэрнээс олж ингээд ичсэн гэдэг ч юм уу. А тигэн готаа маадгүй. Тэрийг ингээд толтолн ингээд мэдрээд уйл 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 ад уул ад болсныхаа дараа маадгүй. Ингээд. Гэхдээ тэр хүн юу хэлсэн? эндээ ингээд үнэн байгаагүй бид бүрөө байсан тий тэр хүн ингээд алдаа гаргасан. Надад бол тийм юм бол байгаагүй гэдэг ч юм уу. Яг ийм байдлаар ингээд энийг ингээд дундуур нь ингээд явах хөстэй юм байгаа байхгүй юу. Чүүэд гэдэг аа. Би яг ингээд энэ дундуур л гарах хөстэй. Түүнээс ингээд хаваад гарна гэхээр ингээд нэг юм амар аморхон ингээд жамп хийгээл юм бид усрээл ингээд гарччих юм юу гэсэн биш л юм бэлээ л тий. Тэгээд тэгэхээр яг байсаа урамшуулмаар байгаа юм. Тийм бас ингэж боломжтой те ингэ дундуур нь яваад гарахад нөгөө талдаа гарсны дараа яг олон юмнууд их сурцсан, харцсан, мэдсэн бас байх боломжтой. Тэр юмнууд санагдаж. Тэгээд а угаасаа тэгээд тэр ингэж амьдрал ойлгомжтой л байсан байгаа хөөе. Одоо зүгээр ингэ ботхоор тэг ингэж жоохон хөөхтөд ингэж одоо би одоо жишээл өөрийг ингэ ботход те жахон байсан дээ ингэж л аав ээж ингээл зод толтой нүдтэй л ингээл тийм болж байгаа хад надад тэндээс би тэрийг ингээд харахтаа надад юу ч тэндээс ингээд нөлөөлөхгүй би ингээд зүг зүгээр ингээд өнөөдөр би болчихно гэдэг бол угасаа л боломжгүй юм байна аахгүй юу тий угасаа боломжгүй тэгэхээр ямар нэг юм болсон байж угасаад харах гээд байгаа аахгүй тэгэхээр Керад аа нөгөө киноминандар чинь ингээл нэг ота яа гэвэл кино шиг амьдрал чинь кино шиг биш шүү дээ тийг ингээл ота киноминандар чи яа гэвэл ингээл битэн ингэлий юм зүсэгдэл ота ингээл ингээд зүсэгдэл ингээл шарах гардлаа гэт хэмтэх ингээл байлдч мэлдэл яваад ир гэтэл тэмтж чи ингээд тийм биш шүү дээ тий эн чин ингээд өвдөж байгаа шаналж байгаа ингээл амар олын тэр тунд ч болตก шүү дээ тий Тэр яг тэрэнтэй адилхан ингээд өнгөрсөн амьдралд маань болсон айгуу олын юмнууд хүүхэд байхад маань болсон дээр олон юмнууд хямр нэг юм иймэг бол надад ингээд оо үлдээсэн байгаа тэгэхээр тэрийгэ ингэж нөгөө тэрнтэйгээ буцаж нүүр тулахаас айгуу чухал юм шиг санагцаа тэгтээ бас нөгөө талдаа бас нийт нөгөө мэрэжлийн хүмүүс бол яа тэгэж ярьд юм бэлээ хэрвээ энэ нь ингээд бүр ингээд айгуу оо чи өөрөө шийдэж чадхааргүй тийм том асуудал mm -hmm. болоод байна шүү дээ те хүч рхи илэл ч юм mm -hmm. уу те сүүл одоо яа дий бүр ингээд ахацл завслын үзсэн байдаг ч юм уу те ингээд hmm. тийм зүйлсд бас байх юм бол мэрэгжлийн бас хүний тусламжийг авах хаас ай юу хэрэгтэй юм байдэл те тэггүй болохоор яадаг вэ гэхээр нөгөө нэг өнгөрсөн л үгэ ингээд өнгөрснөө эргэж санаад ингээд тийм ч юм ингээд очих гээд нь штэ те би яг ингээд одоо яг манай аа одоо ээжийг маань зодчихсэн тэр ингээд нөхцөл байдал би ингээд очиж байгаа хэвхгүй том бөрөнд маань би яг ингээд тийжээс ингээд тэр процессыг би ингээд хөндлөнгөөс харж байгаа хэвхгүй тэгээд чингээ нээр амар тийм зүрх цөссм ингээд зүрх юм төрмөр ингээд үйлдэл болж байгаа хгүй тийгэн гот тэр их хэрвээ ингээд нөгөө экспириенси ингээд тэр ихэн хүлээж аваад би ингээд нөгөө даваад гарч чадах тийм сэтгэлийн тэнхээ тийм одоо юу байхгүй болвол бас ингээд амар тийм хэцүү байдалд ингээд ороод тэр нөгөө нэг одоо зүгээр эсэн сэтгэл зүн манд буцаад ингээд бүр ингээд амар нөгөө одоо хэцүү болох магадлалтай гэдэг юмэл сэтгэл зүчнэр тэгэхээр бас хэрвээ хитрхи хүнд тийм одоо асуудлууд байгаа болвол мэрэгжлийн хүнээс бас зөвлөгөө mm авах те -hmm. бас хэрэгтэй л юмш их санагдсан тэгэхээр хамгийн ихний процесс болвол а болвол ямар ч асан анзаараад үгүй те өөригөөн анзари mm -hmm. тунгааг тунгаа одоо өөрийгөө анзаарах те хамаа өөрийгөө анзаараад үгүй тийгэд энэ донд ингээд а юу юу байна те мэдээж ингээд одоо ингээд надад ч гэсэн ингээд одоо ингээд шууд ингээд ярангот баран ингээд хөсчих хараал зүрх ингээд хүчтэй өчтэй цохлоолын ингээд тэгэхээр ингээд амар тийм хичүү тийм процессыд бас байгаа хгүй тэгэхээр яг иймэрхүү ингэдэв юмнууд нийгэн өнгөрсөн дэл энэ нэлэээн байгаа багх те хүмүүсийн хувьд тэгээд яг нь ингэж яг адилхан тийм ситүэйшн те ситуацтай тийм хүмүүсл энэ хоёлынгийн нэг яраг ингээл сонсоод суух ахалта тэгэхээр тэгээд тиймэрхүү зүйлсүүдийг л зөвлөмөр санагдчихээн тэгээд цаашаага бас гоёго юмнуудыг бас ярих баха гэж бодъж ийн. Яаж ингэ дундуур нь туулаад явж байгаа. Энийг л яриад байгаа шүү дээ, тий. Аа. Яг го н П таны яриатай санал нэг байна. Үнэхээр яг нөгөө хуучин өмнө туулсан тэр хэцүү мэдрэмжийг дахиж мэдрэн гэдэг нь маш өвдөлттэй. Тэр өвдөлт нь бол яг би мах өвдөлттэй айлтхан бодтой маш хүчтэй байдаг. Зарим нь баг биеийн өвдөлтөөс илүү хүнд байдаг гэж магадгүй тэгээд тэр мэдрэмжинд дахин ороод трийг мэдрээд трийг тэр мэдрэмжнээс гарна гэдэг бас амар хэцүү. Тим болохоор таныл тэр мэрэгжлийн хүний тусламж чиглүүлэл уг ууса хэрэгтэй. Аа тэгээд дээрэс нь надаа таны дээр ярьсан авокадогийн кейс надад маш их таалагдлаа. Айгуу гоё тийм практик хэрэгжүүлдэг болохоор жижиг шиг санагдаж чинь л та ингэж хэдийгэр жижигэн зүйл юм шиг босд хүний нүдээр харагдаж болох ч ихсэн та яг тэр одоо яг бодит тохиолдолд яаж хүн ч яг ууралж байгаа үед өөрөө анзаарч чаддгүй байхгүй яг тэр нөхцөл байдлаас гарч чадахгүй ингээд дүрдээ орчдөг штепүр би ууртай ахт чинь юу дим юм яриад байгаа юм гээд ингээд ерөөсөө бүх анхаарлал ингээд ууранда автал те ерөөс өөригөө анзаарах тийм сөхө сүхтэл гардаггүй гэтэл та тэр үедээ ингээд амсхийж чадаад хуйе би чи яагаад урлаад байгаа юм бэ гэдэг асуултыг өөрөөсөө тавьж байгаа нь өөрөө маш том дэвшил маш том одоо алхам гэж бодож юм. Тэгээ тэр асуултыг тавьсан учраас та хариултыг нь хайж агад олсон. Тэгээд олохдоо учир шалтгааныг нь олоод тэгээд тэрнээсээ ингээй тайвшираад тэр өдрийг бүтэн одоо ууртай мэдрэмжээр даавагүй оройнө нөхөртөө хэрэглэхгүйгээр асуудлаа ирч шийдээд ингээй тэр нөхслөө лсө гарч хадчихаах байхгүй. Тэгэхээр өөрөө анзаарч эхэлнэ гэдэг чинь баг энэ асуудлын шийдлийн баг 50% пара 50-с илүү хувийн биж мэдэггүй маш том нөлөөтэй юм шиг санагдла. Тэгээд надаа эргээд бас нэг асуулт төрлөө танд танаас асуух. Аа яг л танд авокадо тэм чухал юм бэ гэсэн бодол төрж байгаа байхгүй юу? Миний хувьд. Надад бол авокадог одоо яаж төснө үү? Хит тэр авокадо ямар хэлбэртэй болох нь бүр надад ямар таамаг байхгүй. Тэгээд тэр хэдл таны хувьд тэр маш чухал байгаад байна шүү дээ, тий. Тэгэхээр энэ энэ асуулт нь болохоор одо хин нэгний хувьд жижиг асуудал байна гэдэг нь чухал биш гэсэн үг биш юм бэлээ тэрвэл таны хувьд бол чухал бас том асуудал миний асуудал нарэл өөр танийх өөр л болохоос минийх мага танийх avocado минийх banana гэж бол нь шүү дээ ингэдэ ялгаатай л болохоос өөр өөр кейс байгаа тэгэд яагаад тэр зөвхөн чухал юм бэ гэдэг асуулт надад төрсөн тэгэд А жишээлбэл одоо нөгөө юук нөгөө нэг би өөрөө OC-тэй гэж ойшлогдсон байхгүй юм перфекшнест байдаг. Та манайд жишээч гэсэн ингээд маш цэвэрхэн ерөөс нь нэг маш бага насны хөлт төрнөө нэгч ийм баг шалан дээр нь өс одоо хэр тоглоон байхгүй ингээд яг меплин дэлгүүр шиг амьдрахыг хүстэг гэрээ тэмцэрхэн байдаг. Ажлаасаа баг 10 цагт ингээд ухаалтж өнөх га ядарж орж ирчээд шүний 12 хүртэл бүх аяг тавгаа угаагаа бүх бүтээлэг одоо юу гэдэг хөши мөши бүх юм аа ингээд цэвэрлэжтэй утдаг. Хэрвээ тэр их цэвэрлэхгүй бол орондоо ороод нойр нь хүрдэггүй ч юм уу тийм өвчтэй байсан. Экстрем. Тэгээд аа тэгээ би юу гэж өгдөөсөн хэрэг. Энд чинь угасаалччихгүй шүүс. Цэвэрхэн байх чинь чухал. Мм угасаалч тийм ч гэж боддгүй гэтэл миний эргэн тойрон тэгж боддгоо хүм маш их байсаахгүй. Юу нсүртэй хаяач тэгээд унтаач гэдэгтэй. Гэтэл миний авокадо бол тэр байсан. Тэгээд тэрний шалтгаан бас нэг баг наас юм байсаа одоо яруула арай цаг хүрхгүй баг. Тэгэхээр таны хувьд одоо юмыг төгс хийх нь тийм чухал байсан яму яг дүрм журмын дагуу тэр авокадог зөв зүсгэн жохвол юм. Сүр зүгээр авокадо жимстэй холбоотой дурсамж нэг шалтгаан байгаа швэ те. Тэр нэг бодлоо нэг ихтгэл өнөмжл танд байгаа. Тэр ихтгэл өнөмжлөөс болоод танд бодол төрж байгаа. Тэр бодолтой холбоотойгоор танд мэдрэмж төрсөн байхгүй юу? Тэр мэдрэмж нь уур исэн байхгүй юу? Тэгээ таны баг насанд одоо юмэг буруу жимсийг ариглалаа гэд эцэг чинь шийтгэж додчихсэн нү эсвэл ичгүүр зэмлэл хүртээсэн юм уу? Яг яагаад гэсэн асуулттэй. Тэр нь тааруул. Ханд тим видео яг тэр үедээ бодож байгаахгүй ингээд нөгөө дэдч чингээд хөөхтөө юмсэн ингээд ямар ч юм тэрний юм уурнаас ингээд гарч чадаа тэр процесс амир нэт одоо би ингээд бодохоор яг тэгсэн байгаахгүй ингээд би уурлаад хөөхтөд рүүгээ ингээд хашхачаад байгаа хэрнээ өөрөөгээ эндээс ингээд хөндлөнгөөс ингээд кино шиг зая ингээд тэнд ингээд нэг процесс өрнөд байгаа штэ би ингээд цагаа бэлдээл тайл тэр хувцаач юмс тэрийгээч хийгээл тэгчээд ингээд хөндлөнгөөс би яг ягаад уурлаад байгаа юм бол гэл ингээд нөгөө тэндээс асуугаад байгаахгүй тэгээд заахан яг авкаад юм а ингээд зүсээ тавьцсан болохоор түүхэ авокадо зүсээ тавьцсан болохоор би уурлаад байгаа мэн гэдэг би мэдчихэж байгаа. Тэгээд тэрийгээ би ингээд илэрхийлчихэж байгаа тайван л ингээд бид ингээд тэгсэн чинь би ингээд уурлаад би ингээд хоёр өгтрөг уурлаа гэнгээр хэлчихэж байгаа. Тэг ч ча дараа боддож байгаа хөөхгүй би яагаад ингээд тэр авокадог тэгж гүссни төлөө тэг чи уралж байгаа юм. Гэхдээ ингээд нөгөө бодож байгаа хөөхгүй тэр яа яа тэр чи зүгээр л ингээд авокадо зүсээ тавьцсан байгаа үсттэй тий тэр чи ингээд за хогийн сав руу хийгээд алга болгочаагүй байж лээ гээр төр ерөөсөө ингэж нөгөө миний нөгөө нэг бас яг тэр усдитэ холбоотой юм гарч ирж байгаа байхгүй юу. Тэг би одоо нэг бас яг сүлийн үед өөригөөө усдитэ юм байна гэдгийг ингээд айваа бас мэдрээд аа энэ ерөөсөө бас саяхнаас л ерөөсөө ингэ дөрвөн таван сарын өмнөөс л яг нэг бүр ингэ хүлэээн чишшөрөөд аа надад усдитэ байгаа мэн гэд тэгээд тэр усдигийн талаар ингээд жоохон жоохон судлаад ингээд явж байгаа. Гэт ихте би яг юунаас болоод надад усдитэ өөсэд би болчоо гэдгийг бол одоохондоо бол олоогүй байгаа. Тэгээ яаж аах вэ гэхээр би авокадо ингээд нэг хүндлэнгээр нэг ингээд хөвтгээр ингээд тавьж аваад ингээд нөгөө зүсдэг штэ тий. Одоо алган дээр ингээд хөвтгээр тавьчих зүсчих тайваа ингээд босооор нь босооор нь зүсдэн байгаа байхгүй юу? Тэгээд түр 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 миний уур үржじゃан. Тэгээ түр нөгөө болоогүй хахтаан босооор нь зүсээд түр би өмнө нь бас хилжсэн байхгүй ингээд тайв босоороо зүсэхдээ битийн татхад тий зүсээд тэгээд Тэгээд ихсэн чинь ингээд нөгөө уг нь бол тайван тэр их яасан хэрнээ сонссон хэрнээ яг миний тэр их ингээд нөгөө анзаараагүй. Тэгмэд нөгөө OCD гэдэг чинь нэг жоохон нөгөө тэр чад юу гэдэг. За энэ бас ярих юм бол амар их юм бол нэвээ нөгөө obsessive compulsive disorder гэдэг. Юу гэсэн disorder гээд. Тэг яг ингээд нэг юм ингээс нөгөө яг яг ингээд л хийх хэрэгтэй гэсэн нэг тийм нөгөө юм нөгөө. Дөрмж дөрмж муу таам байлаа. Тэгээд би бас яг энэ зараас үүрэг аяваа анзаараад татсан чинь надад аа юу их юм байлаа энэтэй албатай бас аяваа их юм байлаа тэгээ би саяхан тэгэл энийг ярьвал бас амар их юм болох гэдэг байх тэгээ сая хүртэл ингээл нөгөө охнооник бас өнгөрсөн 10 он их тасны жоохон загнаад тэгсэн чинь тэрний шалтгаан нь би миний өөсөдтэй холбоотой байгааахгүй би өөрөө mm -hmm. mm -hmm. дотроо дэгүнгөд... дэ. mm -hmm. өкчун, өкчун, <coughs> нэг юм их төсөлцөн нэг юм ийм юм ингээд одоо яг ингэж хийх хэрэгстэй гэж бодцсон тэгүн гот манай охин тэр чинь тэгж бодог байгаа штэ тэгэхээр чинь би чинь 30 33 4 дөрөв хүрсэн хүн миний ингээд нэг одоо перфекшн одоо үзэл нэг ондаа гэтэл 8 настай хөлт миний өөнд хүрж хийнэ гэж байхгүй штэ тэгээд би чинь сая бас өөчтөр чи урж гдэр болсон юм бахаа бас баахан уралж байгаад тэгээ яг ингээд нөгөө тэр энийг олж авах тэр нөгөө юу чин боломж нь яг яаж гарч ирж аах вэ? жоохон амс хийгээд жоохон бодоод үзэхэд гээд юу гарч ирж аах вэ? гаргалаан гараад ирж аах вэ? Тэгээ би нөгөө охиндоо баахан уралтныхаа дараа бодоод я юунес олоод уралч юу яач юу гэд бодгонгод би нөгөө өөрөө амар тийм төгс үдэлттэй төс ингээм юм хийх гэд ингээ дотороо бодсон гэсэн чинь хоманд хийрэнд хүрээгүй нөгөө чин дэйд угаасаа би тэгэж чи хэлээг учраас мэдэхгүй шүү дээ. Тэгүн гот нөгөө хүүхдтэй чи тэгсэнгүй юм гэсэн үг эгэ займцаа. Тгээ батж аахгүй. За дараагийн удаа би тэгвэл одоо яаж болох вэ? Яаж очноо ингээ зайнахгүй хайтаахан шиг ингээ юм хийлэх үү гэдэг ч юм уу холхан байхгүй. Ску бол би дотороо ямар нэг юм төсөөлж бодохгүй тий ингээ за ингэж хийх х ство гэсэн тооцоод л байхгүй. Зүгээр л ингээд өөр өөр ингээд хийлгүүлээ гэдэг ч юм уу ингээд юмнууд ингээд нөгөө бодож эхэлж байгаа байхгүй. Тгэээр Э тийм тэгэхээр юу н дараа дараа чинь нугаруудаар бас энэ ан OCD энтрийн талаараас ярилнэ л гэж бодож байна. Одоо ярилвал бас юм болчих гадна л та. Аах. Зүг зүг. Тийм. Тийм тийм. Тэгэхээр OCD-тэй холбоотой л тэр хавга код тэгж гарч ирсэн юм билэ лээ. Яг яг тэгээд яаж ч аахгүй. Тэ тэрийг би олчиж байгаа аахгүй юу. Аа энэ чинь нэг энэ нэг чинь disorder гэдэр чинь нэг эмгэг гэдээ гараад ирж байгаа шүү дээ. Тэгвэл аа энэ чинь миний эмгэгээс болоод би уурлаж байгаа юм байна. Тэгэхээр энэ миний асуудал байна. Түүнээс тайвангийн асуудал биш үн. Би ингээ уурлаадтах шалтгаангүй тэмээд нөгөө тайм миний войсыг уншиж чад идээ ингээс та яана тэр авкадод төөжлэрэгээд ингээ л хэлж байгаа байхгүй биччихэж байгаа байхгүй төвгөд нөгөө би нөгөө гаргалгаа олцсон энэугаас миний асуудал гэсэн би нөгөө усийгээс болоод би ингээ одоо ингэж хийх хэстэ энийг ингэжэл зүсэх хэстэ гэсэн тэр юмсаас болоод би стресс тийм байна. Тэгэхээр тайвнд бол асуудалрахгүйгээд өө цаца та тэр чин зүгээр зүгээр би ингэж ятсан шийдсэн гэдэг. Яг би тэр тэрний хад талаар ярь чадаагүй л дээ. Гэтэе би ингэж нөгөө өөдөө суучлалт гавах нь зүгээр зүгээр чинь ингэж болцсон гэе би ингэж харивч мэдсэн багхгүй юу. Тэгэхээр яг нэг иймэрхүү ингэж энэ нөгөө нэг одоо энэ бидний нэг яриад байгаа нэг ийм одоо анзаар манзаар гэх нэг амар агарын юм яриад байгаа юм шиг юм чинь. Яг амьдрал дээр ер нь бол ингэж л боо. Яг байна л да тий. Үгүй яг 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 гой айгуу го бодто жишээнүүд надад бүр том том философос гой ойр тусч гинөө. Тэгээд таныг ярьсан чинь би яг би нөхөртөөгөө суугаад миний гэр бүлийн хэрүүл гарддаг байсан анхны шалтгаанууд л нүдэнд харагдаж ин л та. Би яг тэр нөгөө төгс юмыг төгс хийх гэсэн төгс юмэгцэдтэй төгс цэвэрхэн байлгах гэдэг чинь дэлхий дээр боломжгүй зүйл гэдгийг хүлээж авахгүй байнала та. Миний итгэл үнэмшил болохоор үгүй ээ төгс перстэйгээд ингээд маш хүчтэй тагтцсан. Тэгээд тэр зурчилтээнээс олоод нөхрөө маш их завааддаг байсан. Тэгээд манаа нөхөр энэ подкастыг сонсож байгаа л аль биесоор уучлалт гуйя. Тэгээд аа мини буруу байсан буруу байгаад яагаад гэвэл энэ миний одоо энэ төгс байлгасан юмас нүхөр маань их зовж байгаа хгүй чи яг өмсө ингэж хараах хэвээр говцаа яг ингэж өвхэд шкафнада яг өмд замсан ингэж орох хэвээр за энэ цэцгийн маар бол яг ийшээ хараад ингэж тавих хэвээр наа ч буруу тавьчихсан байна за энэ сандал яг ингэж тэгш юм хэвээр тгийж тавихгүй бол миний санаа амархгүй байгаа хгүй би зовоод байгаа хгүй тэгээд тэр нь гүйтэлтгүй болонгот 90 тайрны хүмүүсээ зовоож д нь штэй те дарамтлаад байгаа хгүй тэр хүмүүсийг шийтгээд загнаад амар тайв байхын алдагддуулаад. Тэгээд ингээд өөрийг анзаараагүй байснаас болоод би иргэн төрний хайртай хүмүүсээ гомдоож байгаа. Маш том хохирол гарц гартаг амьдрал. Тийм учраас өөрийг анзаараад би өөрөө тэр асуудлаа шийдсэний дараагаар би ч өөрөө zavхаа болоод тэр зүйл боолчлогдохгүй маш гой чөлөөтэй амар тайван, тэ. Ингээд заwaan байсан ч гэсэн ад жаргалтай байгаад сурчхаар миний иргэн төрний хүмүүст маш тухтай. Хөөхд хөөхд маань ялангой илүү жаргалтай альж байгаагүй юу. Нөхөр маань ч гэсэн Тэгэд миний амжилт ул яг тийм зүйл байсан. Тэгэд тэрний цааш халтгаан юу байсан гэхээр а миний доктор зүрх сэтгэл маань амар тайван биш маш тухгүй маш их өвдөлттэй байсан учраас би тэр өвдөлтийг мэдрэхгүй тулд өөр юмар надад тайвшруулах шаардлага байсан тэгс нэрэ би тэр ширээг цав цаган балтнд нарчлаар чаад тэр халбагийн төв тэг тэгш хин тавьхаар би тайвшраад тасахгүй төр зүрийн тайвшрал иваадсан байхгүй mm -hmm. миний сэтгэлийн гүнд байсан тэр маш их нөгөө баг насны гомдол өвдөлт байсан тэр зүйлийгээ би ингээд тэр өвдөлтийн нөгөө хамгаалалт хариу урвал гэх юм уу тэр өвдөлтийг мэдрэхээр чинь би өвдө аахгүй заваад байгаа mm -hmm. учраас тэр өвдөлтийг дарахын тулд надад өвчин намдаагч хэрэгтэй байсан. шархны лент те тэр нь юу байсан гэхээр альва юм юмнуудыг ингэж өнгөц одоо нүдэнд харагдагаа одоо гэр орон гооцгоноор тэр зүйлээ маш төгс хийснээрээ би ингээд тэндээс кайфа аваад өвдөлтөө ингээд мартадаг байсан. Mm -hmm. миний одоо сэтгэлийг төр оловч гэсэн амраах нэг орчин болт өгсөн буруу арга гэх юм уу тэгээд тэр нь удаан дамжирсааргаа өвчн болчихсон сэтгцийн эмгэг болцсон байсан анзарахгүй яваад тэгээ яг тэр ओвсидийг болох хэрэгтэйгээд хянаа дахаар юу ч болдохгүй юм байла улам улам илүү өвчтэй болоод идэм хэлэ харин нөгөө тэрний овсидид хүрсэн овсидийг хэрхэн ойлгохгүй бол ялгүй зовлонтой бодлол Монголоор их сонио орчуулсан гэдэг үлэгт бол үлэгт эмгэгч үлэгт эмгэгчлөө бодлын эмгэг юмд санаа зовоод эмэг төвс хийх гээл тэгээд олон хөрлөөдөг тэрийг та нар өөртөө судлаараа ярилцаг хөрөхгүй. Тэгээд яг тийм юм үсэдсэн цаад шалтгаан нь болохоор миний баг насны сэтгэл санааны одоо аа тухгүй байдал, маш их өвдөлт мэдрээ тэр мэдрэмжээ тайлаагүйсэн, хэцүү мэдрэмжээ мэдрээгүй тайлц чадаагүй учраас нөгөө тэрийгэ тайлшруулах гэж л хийдэг байсан юм л лээ. Тэгээд дараа дараах дугаар дээр хоёлоо бүр саяан ярьсныхаа цаадгүй юмыг дахиад бас детал ярих нь. Аа. Тий, тий. Тэгээд Тэмвэн би шатаага ярьсан чи аа би яагаад үсэдтэй болсноо одоо ойлголгүй төв хоёрын нөхцөл байдлыг төстэй болохоор айгу аморхон айлцаад нөө яг энэ үсэдд энтер чинь нэг л үсэж байгаа шилтгаан яг тэмэл юм байнала та тий нөгөө өөрөө одоо сэтгэл зүйн төр асуудлуудаа шийдэх гарц гаргалгаа нэг хүн одоо илэрч гарч байгаа байдал нь тэмэрхүү байж байгаа юм байнала та За за тийм баа тийгээд ямар ч юм бит хоёрт ингээд яг иймэрхүү ингэж ингэдэ одоо энэ цаашдаа юуноод ярих сэдвүүд бол л бүр айгүй их байгаа. Тэгээд аа тий нэг амар тийм нэг ойлгохдохгүй гэхээс илүү ингээд илүү жоох юм бодод тийм жишээтэй өөрсдийнх experienceс ингээд нго хаалцж байгаа болохоор аа хүмүүс бас ойлгоход арай ингээд нэг дөхн байх болов уу гэж ер нь бол бодоод байгаа. Тэ өнөөдрийн ха одоо хоёла подкастынхаа санааг бас айгаа гаргацсан бахл гэж би олнайдад нь шүү. Тийм. Юу ер нь нилээн гоё ярилцчихлаа. Тал гэж бодож чинь. Тэгээ та нараас санаа оноогом коментээр бичээрэй. Угасаа том сэдв болохоор бүгдийг нь ярьцдаг гоох. Гэтэе битүүри яриа маш амьд амьдралг болсон. Тийм үү? За за тэгвэл бүгдээрээ өөрсдөө анзаар цай. Ингээд тосхоо. Ааа. Өчтэй. За амжилт хүсээ. Оо амжилт хүсээ бишээ. Сайхан анзаараарэ. Яа анзаараарэ? Сайхан өөрөө өөртөө танилцаарэ, тийм үү? Тэжгөө хүн байгаа шиг анзаараад харуула.